За. Цуглаа эхлэхэд бэлэн болж. Та бэлэн байгаа юу? Үргэлж бэлэн байна уу? Бурхан тэгээд бэлэн хүнтэй ажиллахад өөрт нэг амархан байдаг. Яагаад гэвэл чи бэлэн бол би чамд юм өгөхөд бэлэн гэж хэлээд байгаа байхгүй юу? Тэгэхээр өнөөдөр таныг үргэлж түүний хэлж байгаа, түүний ярьж байгаа зүйлстэй бэлэн байгаас гэж хүсэж байна. Бурхан таныг бэлэн байхыг чинь хүлээж яадаг. Тэгээд бэлтгэлийн хугацаа гэж танд байна уу гэж бид нар олон удаа асуух дуртай. Би хизээ бэлтгэднэ гэж. Таав штэ. Ээж аав болоход эсвэл айлын эхнэр нөхөр болоход хэдэн жил бэлтгэдэг юм бэ? Та хизээ өөрийгөө би хүнтэй суух хүн болцсон байна гэж хизээ мэддэг юм бэ? Яг түнтэй чи яг адилхан байхгүй юу? Яагаад гэвэл нэг л өдөр та ээж эхнэр болоход бэлэн болцсон байдаг. Нэг л өдөр та өөрийгөө түүнийг мэдэрдэг. Нэг хоёр. Зя. Техник сатлаар зүйлээ. Тэгэхээр би таныг бэлэн байгаас гэж хүсэж байна. Хиний өмнө үргэлж бид нар Бурханы өмнө бэлэн амьдардаг хүмүүс юм аа. Одоо ямар цаг үе ирсэн бэ гэвэл би танд хэлье. Та өөрийнхөө ярьж байгаа, хэлж байгаад амьдрах цаг үе чи ирсэн. Та юунд итгэдэг тухайгаа ярьдаг үе чинь биш, тэр чинь дууссан. Энэ дуусгар болоосоо гэж хүсэж байна. Бид ямар нэгэн зүйлд итгэдэг гэж ярьж амьдардаг үе шиг маань дууссан шүү. Харин одоо та өөрөө түүний өмнө зүгээр байгаагаар амьдрах үе чинь эхэлсэн. Яаж амьдрмаар байна, яг түүгээр амьдарч эхэл. Тийм учраас та хэрв яг амьдралдаа би түүнд итгэдэг, тэр бол миний бүх зүйл гэж амьдрч эхлэх юм бол яг л амьдрал чинь тийм байх болно гэсэн. Түүнээс биш бид нар өмнө юу гэж хүсч хүлээд ирсэнгээр Бурхан надад нэг л амьдралыг бэлдсэн, тэр амьдралыг ирэхээр нь би тэгж амьдрнаа гэж бид бодож амьдрч байсан байхгүй. Хүлээж амьдрч байсан. Бурханы цагийг ирэхийг хүлээж амьдрч байсан. Харин хотын сүм буюу бид нар юу гэж танд уриалж хэлж байгааг бол үгүй бид нар хүлээд юм биш. Бид нар авсан амьдралаараа харуулж амьдрдаг цаг ирсэн гэсэн. Тийм л учраас таны амьдрал өдөр бүр Бурханы өмнө нээлттэй байх болно. Өдөр бүр таны амьдрал Бурханы нүдний цөцгийн мэт харж байгаа тэр хараан дотор та амьдрж эхлэх болно гэсэн. Тиймээс бүү эргэлж, бүү санаа зов, бүү өөрийнхөө талаар бүү бод, ялангуяа өөрийнхөө талаар бүү тооцоол, өөрийнхөө талаар бүү ямар нэгэн зүйл бүү барьж ярьж эхэл, өөрийнхөө талаар ямар нэгэн зүйлсүүдийг үргэлж хоошинд бүү тавь. Яагаад гэвэл таны амьдрал өдөр бүр шинээр эхэлж байгаа учраас. Тэгээ бид нар сургалтанд яваад ирсэн байгаа. Би таны гал цогчин ч юм уу эсвэл таны асаасан зүйл унтрааг байхад итгэлтэй байна. Та өдөөгөөрэй. Асаах газараасаа та асаа. Тэгээд авсан зүйлээ ингээ бүр дөрвөлзүүлж битгий гэтрүүлж яраа харин. Гэтрүүлж ерөөсөө болохгүй шүү. Ялангуяа та өөрийгөө гэтрэх гээд байвал ариун сүнс таныг манжаа гэд та итгээрэй. Зарим нэг зүйлд чинь Бурхан танд хаалт тавих болно гэсэн. Түүнээс биш бүр гэтрүүлэх гээд байдаг. Бид харин гэтрэмээргүй байгаад байгаа. Тийм л учраас Бурханы бидэнд хэлсэн үг нэгүрийн ажиллагаа буюу Бурханы өнөөдрийн таныг Бурхан танд хэлж байгаа үг нэгүрийг чинь бодит харах үзэх буюу одоо мэдрэх тэр цаглуугаа шилжсэн байна. Тийм л учраас таны амьдрал өнөөдөр ямар баймаар байна түүнийгээ та тогтоо. Та өөрийнхөө амьдрал дээр юу бий болгомоор байна та өөрийгөө түүнийгээ тогтоо. Та өөрийнхөө амьдрал дээр юутай баймаар байна түүнийгээ та өөрөө тогтоо. Яг таныг хэлсний чинь тугсны дагуу амьдрал чинь байх болно гэсэн. Юм харагдаж байгаагаар ч хизэж байдаггүй. Бид харагдаж байгаагаараа хизэж амьдрдаггүй. Би танд хэлье. Та харагдаж байгаа зүйлд хизээж та итгэдэггүй. Та бүр үл үзэгдэгч юр усын гайхамшигтай Бурхан та итгэдэг. Та үргэлж түүний өмнө зогсож байдаг. Тэр таныг үргэлж эргэн тойронж тэр өөрөө байж байдаг байхгүй. Өөр таны эргэн тойронд өөр юу ч байхгүй. Би танд хэлье. Ямар ч шүтгэр шулам ямар нэгэн сатан таны амьдрал эргэн тойронд байх ямар ч боломжгүй. Та Есүс Христийг амьдралдаа хүлээж авсан л бол та Есүс Христийг амьдралдаа тэр бол миний цорын ганц Бурхан эзэн гэж та зүрхэндээ итгэсэн юм бол таны эргэн тойронд юу ч байхгүй гэсэн. Тэр хаа байх ёстой вэ гэдгийг чи Бурхан танд хэлж өгсөн. Тэр чиний хөл доорчин байх болно гэж хэлж өгсөн.
одоо миний ажил Есүс үгч миний ажил хийгээд дуусгаар тэр чиний хөлд ор очих болно. Тэгээд чи түүний гიშгэлэг болно гэж хэлсэн. Тэр ажиллагаа чи эхэлсэн. Тиймээс таав штэ. Ярьж байхдаа би хинд ярьж байгаа вэ гэдгээ мэдэх цаг ирсэн гэсэн. Та хинд ярьдаг. Та түүний өмнө зогсдог нэг юм гэсэн. Та бурханд хандаа ярьдаг байхгүй өөр юунд ч биш. Таныг сонсдог чинь тэр сонсох болно гэж өөр юу ч таныг сонсдгүй маа. Тиймээс бид нар өөрсдөө амьдрал эргэн тойрныг одоо байгуулж эхэлж байгаа. Тэгээд би танд хэлье. Та яг байгуулж эхлээрэй. Харин нөхцөл байдал битгий хамаарагд. Нөхцөл байдал таны амьдралын чинь нөхцөл байдал санхүүчин ч юм уу эсвэл ажил төрөлчин ч юм уу эсвэл гэр бүлчин ч юм уу эргэн тойронд чинь таны санаж байгаа нөхцөл байдал тийм байж магадгүй. Би танд хэлье. Өхөн гүгтлээ таны амьдрал яг ийм шиг мэдрэмжтэй амьдрах болно гэсэн. Яагаад? Яагаад гэвэл таны газар амьдарч байгаа учраас газар танд үнэхээр сайн юм хизээж өгөхгүй гэсэн. Та мэдрэмжтэй хөтлөж амьдрах юм бол эргэн тойронд ч гэсэн тийм сайхан тань тааламжтай зүйл юу ч байхгүй байх болно. Өхөрчн тэр ихнэр чин тэр. Харин би танд хэлье. Хамгийн сайхныг та өөрөө бүтээж амьдрах болно гэсэн. Та ихлэ бүтээ. Тэгвэл бус зүйл өөрчлөгдөх болно гэсэн. Та ихнэр нөхрөө өөрчилж шин нэгэн болгож аммаар байвал та өөрөө өөрчлөг. Та өөрөө бүтээ. Та тэр амьдралаа бий болго. Бий болгох юм та өөрөө ямар байгаагаа ихлэ та ярь. Хэл, тунхал, тэгээ байгуул. Тэгээд чинь бий болох болно гэсэн. Тэгээгүү байж та зүгээр л хүс мөрөөдөөл тэ сайхан мөрөөдөөл нүдэ анжаагаад ихнэр маань ийм нөхөр маань энэ харанхуй зүйл дуусаасаа гэж бодож байна. Бид нар дараагийн цаг үеийг шилжиж орсон. Бурхны тогтоосон хувь тавилан руу бид орсон гэсэн. Бурхны бидний өнөөдөр миний амьдрал хийхээр хүсэж байгаа зүйлсийг та авахд бэлэн байгаа юу? Амен. Би танаас яагаад авахд бэлэн байна уу? Эсвэл аваараа гэж хэлээд байгаа юм бэ гэхээр бэлэн болсон зүйлс зүгээр л хэрэгэлтэй. Хуучин гэрээний үед Бурхны томилсон, Бурханаар дуудагдсан хүмүүс яаж ийсэнгүү тэд нар тэгж байгааг үстэй. Бурхан минь ингэхгүй тэхүү яах вэ ийх вэ? Хин ч тэгж асууж байгаа. Зөвхөн түүний хийсийг дамжуулж ийсэн. Түүн шиг таачсан яг одоо түүний хийсийг дамжуулах цаг ирсэн. Хаана уу? Энэ харанхуй газарт, энэ бүтлгүй байгаа газарт, энэ ормонгоороо эргэж байгаа, өмөрж байгаа энэ газруудад юм улам л хэцүү байх болно. Таны хизээж бодож мэдж байгаагүй, таны найдаж итгэжсэн бүх зүйл нурах болно гэсэн. Магадгүй та ямар нэгэн улс төрч ямар нэгэн зүйл найдаж ирсэн бол тэр чинь нурж унах болно. Та бүр тэрнийг хийж байгаа ажил дүүсээ хараад та бүр гайх болно. Ийм юм хийдэг байсан гэж. Тэр чинь хүн учраас тийм юм хийх боломжтой гэсэн. Харин Бурханаар томилогдсон бол өөрөө гэсэн. Харин та Бурханаар томилогдсон бол энийг зогсоох ажил нь таны их мэдэлд байна гэсэн. Өөрийнхөө гэр бүлд болж байгаа зүйлсүүдийг тогтоох, дуусгах тэр цаг үеийг бүгдөө хамтдаа шилжсэн байгаа. Амен. Тэгвэл энэ өглөө та өнгөрсөн 7 хоногт хамтдаа алхсан түүнд талархал өргөхөөр ирсэн юм аа. Түүнээс та энэ өглөө түүнийг олох гэж битээ оролд. Би танд хэлье. Таны оюун санаан дотор та сүмдэр очиж та сайхан байд ингэж ирж байгаа бол та энд айш харансан зангаа засаасаа гэж бодож байна. Яагаад гэвэл бүтэнсөө танд олддог бурхан байвал би танд хэлье. Лавл миний итгэдэг бурхан огт биш. Та өөр юмд итгэж байна. Хайдаг. За 7 хоногийн турш хайгаад олоогүй. Тэгээ ганц үтсээ тэр өглөө очиж хүнтэйгээ уулзаж бурхан минь ямар сайхан юм бэ таны орших гэж мэдрэх гэж оролдож байгаа бол би танд хэлье. Та наа толгоогоо авч тавиа солих хэрэг гарч үнэхээр хэцүү байна. Миний итгэдэг бурхан өдөр болгон надтай хамт байдаг. Амен. Би өдөр болгон түүний өмнө зогсдөг юм аа. Түүний таалал нэгүсэл өдөр бүр миний дээр байдаг юм аа. Цаг мөчөд тусаж шүү дээ. Миний эргэн тойрд түүний тэнгэр элчүүд надад үйлчлэхээр байдаг та боддоо. Тийм л учраас танд айх аюул, айх зүйл гэж хизээч байхгүй. Харин та хэлэгдэл тэд нар ажиллаа хийх болно гэсэн. Таныг тийм төвшөнд бурхан аваачаа тавьсан байна. Таныг тийм төвшөнд, тийм өндөрлөг дээр бурхан өөрөө гаргаж тавьсан байна. Тэгээ таныг өөрөө чи юусын гайхамшиг бүтээж амьдраа гэж байна. Та гайхамшигтай юусын зүйлийг бүтээж амьдрахаар томилогдсон байна гэсэн. Тийм ч учраас та байстай түүний хүү болохоор томилогдсон. Энэ гайхамшиг биш гэж юу? Бидний хин нэгний алдартай хин нэгний эсвэл мөнгөтэй хин нэгний хүүхэд ээж нь аав нь бол төрөөс гэж их боддог үстэй. Ялангуяа монголчууд ярьдаг яахад би Монгол төрвөө би Америк төрөх юм яамаа Англид минь төрөх. Би танд хэлье. Энэ бол биш юм аа. Та хаач төрсөн байсан та хүн л байх болно гэсэн. Та хэний ч хүү бод төрсөн бай түүнийхээ л хүү байх болно. Би танд хэлье. Харин Бурхны хүү болох бол өөрөө гэсэн. Бурхны хүүхэд байж амьдрах гэдэг бол өөр зүйл юм. Тийм учраас би та нарыг энэ цагаас эхлээд өөрсдийнхөө амьдрал дээр
Түүний хүн мэт амьдраас гэж бодож байна. Түүний хүн мэт юмсыг өөрчилж амьдрдаг байгаас гэж байна. Түүний хүн мэт юмсуудыг зэгцэлж чаддаг байгаас гэж. Эргэн тойронд байгаа зүйлсүүд таныг орохтол юмсууд өөрчлөгддөг тийм цаг үеийг шилжсэн байгаамаа. Тийм л учраас үргэлж надтай хамт байдаг түүний өмнө бид өнөөдөр энэ өглөө ирсэн байна. Та бэлэн байгаа юу? Амен. Хамтдаа басъя. Мөнхийн дахилч. Хайрт эзэн Есүс Христ. Үхээд дахин амьсан Есүс Христ. Бид нараас тантай хамт өгсөн бөгөөд тантай хамт дахин амьсан юм. Тэм учраас таны үхэлтэй ч бид нар холбоотой, таны дахин амьсгалтай ч холбоотой. Таны хаанчлал дотор бид нар төрсөн билээ. Биднэрт нэг л хувь тавилан байдаг. Өөрийн эцэгтэйгээ хамт, мөнхийн тахилчтай хамт, ариун сүнсээр өдөрдүүлээд хаанчилж амьдрах. Өөр бидэнд өөр хувь тавилан гэж байхгүй. Бид нар хаанчлан захирахаар бүтээгдсэн. Бид нар ялахаар бүтээгдсэн. Бид нар тэлхээр бүтээгдсэн. Бид нар урагшлахаар бүтээгдсэн. Бидний хувь тавилан бол тодорхой. Бидний хувь тавилан бол үнэхээр тодорхой. Тэнд ямар ч хэлэлцүүлэг, ямар ч өөр санаа бодлож байх ёсгүй юм аа. Тантай хамт захирахаар, тантай хамт хаанчлахаар бид нар төрсөн. Энэ л зорилгын төлөө төрсөн. Таны хаанчлалын төлөө төрсөн. Таны хаанчлалын зорилгын төлөө төрсөн. Бид нар дөр юуны ч төлөө гэх юм байхгүй юм аа. Тэм учраас өнөө өглөө таньгүйгээр бид нар хоосон гэж хэлж байна. Таньгүйгээр хоосон. Таньгүйгээр хоосон. Таньгүйгээр бид нар яах байсан бөөмд. Таньгүйгээр хоосон гэдгээ бид нар мэдэж байна. Хүн төрлөختний дүгэнд үнэхээр гайхамшигтай, үнэхээр дүүрэн харагддаг байсан хаан байдаг. Түүний нэрийг Соломон гэдэг. Тэр хаан бүв бүтэн дүүрэн бялхам хаанчлалыг хүлээж авсан. Бялхам харилцааг хүлээж авсан. Түүнд бүх юм байсан. Ганцхан тэр бурхныг орхисон учраас тэр амьдралынхаа төгсгөлд бүх зүйл хоосон гэж хэлсэн юм аа. Өнөөдөр бид нар тэр баян хаанчлалыг хүлээж авч харин бидний эцсийн өгүүлбэр таньгүйгээр хоосон байсан гэж хэлхийг хүсэхгүй байна. Бид нар таньгүйгээр хоосрохыг хүсэхгүй байна. Бид нар тантай хамт байхыг хүсэж байна. Хотын сүм тантай хамт алхахыг хүсэж байна. Хотын сүм тантай хамт амьдрахыг хүсэж байна. Амьсгалах хагаар минь ээ. Амьдралыг тэтгэх хүч юм аа та. Халелуя. Тэм учраас та бидний бүх юм хിവэрэ байгаа байна. Танаас холдохыг битгий зөвшөөрөөрэй. Танаас холдохыг битгий зөвшөөрөөрэй. Бидний хүнд ч битгий зөвшөөрөөрэй. Та биднийг үнэхээр сахиарай. Орох гарах бүрийг минь сахиарай. Бид нар алдах бах. Бид нар уруудах бах. Биднэрт олон бэрхшээлүүд тохиолдох бах. Гэхдээ бид нар унахгүй, бид нар ухрахгүй урагшилсаар байх болно. Учир нь та биднийг сахидаг учраас. Бидэнд найдвартай бат хадан суурь байгаа учраас. Бусад бүх бэрхшээл асуудал хан хэрмүүдийг бид нар нураагаал гарах болно. Бидний нэр бол нураагч, бидний нэр бол цөмлөгч, бидний нэр бол урагшлагч ерөөсөө. Баярлалаа аваа. Бидний хувь тавилан бол энэ. Үхэл алдар магтаал танд байх болтгоо эцэг минь ээ. Өргөө бүхлээрээ таныг хүндэлж байна. Таныг биширж байна. Бид нар танд өөрсдөө даатгах өгч байна. Танаас мундаг хүн гэж бидний дотор байхгүй. Таныг хинтээч зөөрлүүл аргагүй. Харин бид нар бол таны хүүхдүүд. Бид нар бутаж хүүхдүүд биш. Харин бид нар таны үгээр, таны сүнсээр дахин төрсөн, та өөрөө их барьж авсан хүүхдүүд чинь. Харин хүүхдүүдэд та би чамаа хизээч орхихгүй, мартахгүй, хаяхгүй гэж хэлсэн юм аа. Бүх алдар бидний ариун бурханд байх болтугай. Амен. Амен. Тэр хэлэхдээ их хүн төрүүлсэн үрээ орхих уу? Хэдийгээр тэр орхиж чадахч харин би бол үгүй юм а гэсэн.
Тэгэхээр хүмүүс өнөөдөр ихийн хайрыг шүтэж байгаа л да. Шүтгч ёстой. Гэхдээ түүнээс агуу нэгэн байна. Тэр бол бидний бурхан юм аа. За, цөмөрөө өнөөдөр ямар өдрүүд явагдаж байгааг та нар мэдж байгаа бах. Христийн дахин амилтын баяр. Түүний өмнө нөгөө юунд 7 хоног гэдэг үлээ. Зовлонгийн 7 хоног. Бид нар анхдагч ойлголт руугаа эргэж байгаа мөн үү? Тэгвэл өнөөдөр зовлонгийн 7 хоногийг ойлгоё тэхүү. Зовлонгийн 7 хоног яг үндэ ямар гэчин зовлонгийн 7 хоног байсныг ойлгоё. Би өнгөрсөн 7 хоногийн турш зовлонгийн 7 хоногийг 90 хайлаа. Яг ямар өнгө төрхтэй, яг ямар зовлонтой байсан, ямар төрлийн, яг ямар үйл явдлууд болж исэн бэ гэж. Надад мөнхийн улсаас эцэг өөрийнхөө өрөөнөөс хэлсэн гэдэгт би ерөөсөө эргэлзэхгүй байна. Энэ 7 хоногийг бид нар ойлгох ёстой. Бид нар Христийн яг тэр загалмайг чиглээд явж явах өдрүүд нь яг ямар үйл явдлаар дүүрэн байсан юм. Христийн сүм цуглаанууд өнөөдөр зовлонгийн 7 хоногийг туулж байгаа. Яа гэвэл тийм одоо ёстой юм. Гэхдээ бид нар тэр үйл явдлыг ойлгох ёстой байхгүй. Энэ л бидний чухал зорилго байна. Тэгээс бид нар заавал бусдаас өөр байх гал зовлонгийн 7 хоногийг жаргалын 7 хоног болох гэдэг юм шиг. Есүс тэнд жаргаачгүй. Бас яг үнэндээ бол зовоочгүй байхгүй. Есүс ажиллаа хийж байсан. Тэр энэ ажлыг хийх гэж сайн дураараа бүр ирсэн энэ дэлхий дээр. Марк ном руу очиж цөмөрөө. Марк номон дээр ер нь бол хэдүүлээ өнөө өглөө ажиллана. Тэгээ эзний үг бол амьд бөгөөд итгэвтэй юм. Хоёр талдаа эртээ ямар ч элднээс хурц юм. Сэтгэлийг сүнснээс нь салгаж чаддаг байхгүй юу? Хүний бодол санааг шүүх чадвартай. Нугас чүнгийгч салтал нэвтэрж ордог. Тэгээ энэ амьд үг биднэрт өнөөдөр эцгийн өрөөнд болж байгаа зүйлсүүд, эцгийн биднэрт хэлхийг хүсэж байгаа тэр анхдагч ойлголтыг маань өгөөсэй. Бидний дотор орж ирээсэй. Ингэснээрээ бид нар уламжлалт шашин дагдаг хүмүүс биш. Харин мөнхийн улсаас бидэн лөө ярьдаг тэр оригинал үгийг сонсдог тэр хүмүүс болох ёстой байхгүй юу? Би бол та нараар үнэхээр бахархаж байна. Яагаад гэвэл өнгөрсөн өдрүүдийн турш та нарын ярьж байгаа, хэлж байгаа, амьдарж байгаа, яриа хэлээ гэхээс илүүгээр амьдарж байгаа амьдрал бидний эргэн тойронд өрнөд эхэлсэн хөдөлгөөнүүдийг харахтаа би та нарт үнэхээр талархаж. Одоо бидний гол зорилго юу? Хөдөлгөөнийг улам эрчимжүүлэх. Хизээч сааруулахгүй байх. Лавл бид нар амьд байх хугацаанд. Яагаад гэвэл бид нар жоох л хүч алдаа саарад эхэлэх юм бол энэ биднийх биш болох байхгүй. Хаанч бууж ирэхэ болно гэж бол хизээч ахгүй шүү дээ. Биднээс болж. Гэтэ энэ биднийх байсан, байгаа, байх ч болно байхгүй юу? Тийм биз дээ. Бид нар сайн ихэлсэн шигэ сайн хийгээд сайн дуусгамаар байгаа байхгүй юу? Өөрсдийнхөө амьдралын хугацаанд. За, Марк номын 10 дугаар бүлэг. Миний хамгийн эхэлж унших ишлэл энд байна. 10:32. Тэд Иерусалим орохоор замдаа явж байлаа. Есүс тэдний өмнө явж байсан. Тэд гайхаж байсан. Дагалдаж явсан хүмүүс нь айж байв. Есүс дахиад л 12-ыг тусад нь авч өөрт нь юу тохиолдох тухай тэдэнд айлдаж эхлэв. Бид Иерусалим руу хичнээн олон удаа орж ирсэн гэдэг юм. Бид Иерусалим руу өглөө ордог байсан. Оройн гараа явдаг байсан. Өглөө дахиад ордог байсан, оройн дахиад гараа явдаг байсан. Харин энэ удаагийнх бол үнэхээр онцгой явалт байсан. Есүс Христ урд талд нь явж байсан. Өмнө нь явж штэ. Дагалдагч нар нь бүгдээрээ ард нь явж байсан. Тэгээ тэд нар нэг юм биш болцсон байгааг анзаарсан. Уул нь бол энээс өмнө Есүс би баригднаа. Би зодуулнаа. Намайг доромжилноо. Тэгээд намайг хадаж алнаа гэдгийг хэд хэдэн удаа хэлсэн ба. Тэд нар ерөөсөө тэрийг
авахгүй байсан. Тэдний хамгийн их одоо реакц үзүүлж байсан нэг л реакц байсан. Тэр юу байсан бэ? Айдас л байсан. Тэд нар тэгж хэлгээр нь айсан. Эхэндээ бол бүр ерөөс юу яриад байгааг нь ойлгохгүй байсан. Тэд нар ойлгохгүй байсан. Тэд нар айж байсан. Бид нар Христийн дахин амьлахын өмнөх 7 хоног, бид нар Христийн үхэхээс өмнөх өдрүүдийг бид нар дан ганц айдас, бид нар дан ганц юу ч мэдэхгүй манараа байдлаар өнгөрүүлж болохгүй шүү. Зүгээр л айгаал. Тэгэл эсвэл зүгээр л юу ч ойлгохгүй. Зүгээрээ тэгээ толгой бол юу ч ойлгох хэрэггүй. Сүнс ойлгож явах хангалттай. Ер нь бол тэр чинь боломжгүй юм байлээ. Сүнс дотор юу болж байгааг толгой үргэлж ямар нэгэн байдлаар тайлбарлахыг хүсдэг. Энэ хоёр чинь нэг хамт ажиллах пункттэй бүтээгдсэн байхгүй юу? Хизээч толгой сүнсэнд юу болж байгаа надад хамаагүй гэж боддоггүй байгаа байхгүй да. Ямар нэгэн байдлаар буруу зөрүү, ямар нэгэн байдлаар заавал тайлбар өгөх гэж оролддог тийм биз дээ та нарыг. Энэ одоо юугээ хэлчихэ? Энэ одоо юугээ ярьчаа? Энэ сүнслэг үзэгдэл яг ямар учиртай вэ гэж шууд толгой чи хариу реакцлаад эхэлж байгаа ш. Яаж реакцлах вэ гэдэг чинь шинжлэгдсэн юм уу, шинжлэгдээгүй юм уу гэдэг чинь байгаад байгаа байхгүй юу? Тэд нар Есүсийг хараад тэр өглөө бол онцгой байсан. Тэр өдөртөлт бол онцгой байсан. Тэр Иерусалимыг чиглээ явж байгаа алхаа нь үнэхээр онцгой байсан. Тэр бол айсан алхаа байгаагүй, алхаж ядсан алхаа байгаагүй. Маш их эрч хүч байсан, маш их эрчимжилт байсан байхгүй юу? Араас нь дагаа явж исэн хүмүүс бүр энд айв гэж байгаа юм. Англи Библийг уншвал бүр үнэхээр бүр цочирдсан айсан байгаа байхгүй бүр. Цочирдсан тэр бүтэн 3.5 жилийн турш Есүсийг дагаад хичнээн жолон удаа Есүсийн урд нь залхаж байсан байх, хичнээн жолон удаа ард нь залхаж байсан байх. Тийм л үстэй. Тэр Иерусалим руу алхаж байгаа алхаа бол хараа Есүсийн энээс өмнөх бүлгүүд дээр Есүс одоо хүний хүү баригдана. Маш их доромжлуулна, зодуулна, нүдүүлнэ тэгээд цовдлогдох юм байгаа юм. Гэт яриад байхад ямар ч мэдрэмжгүй байсан тэр хүмүүс одоо яг тэр яриад байсан юм нь яг тэр алхаанаас нь үзэгдэж эхэлж байгаа байхгүй. Тэгтээ Есүс хөлөөч ирээл. Йоо, миний төлөө мацаг бариараа би та нар нэр намайг юу туулах гэж байгааг мэдэхгүй байна да гэж савл хийвэл хоолон зангираал нөгөө загламаагаа бодоол. Тийм хүний дүр зураг биш баг. Тийм хүнээс хүн айхгүй байхгүй. Харин яах вэ? Өрөвдөн. Яана хөрхийн амтан. Энд чи миний төлөө өөх гээд байгаа юм байна штэ гэж ойлгох байх. Өрөвдөх байх. Харин тгийх байхгүй да. Тийм учраас бид тэр загламын ажлын өмнөх өдрүүдийг ойлгох нь айгүй чухал байхгүй юу хүмүүсээ. Тэгэхгүй бол бид нар яах вэ? Биднэрт зааж өгсөнчлэн энэ өдрүүдэд бид нар мацаг барайл уйлал гимшээл яах юм байна. За уучлаарай Библиэл дээр ёстой тийм юм байхгүй мэлээ. Би энэ одоо Маттай, Марк хоёрыг зэрэгцүүлээд уншлаа. Тэнд өрөөсөө тэгэл тэр Христийг баригдах шөнийг хүртэл дагалдагч нар үнэхээр ойлгохгүйсэн байхгүй. Ямар ч юу ч ойлгохгүйсэн ерөөсөө. Тийм юм болно гэж итгэхчгүй байсан тэхүү. Тийм их шийдэмгий байдал заяа. Тийм их одоо бүр ерөөсөө нүдний тэр одоо тэр төвлөрөлттэй тэр алхаа ерөөсөө бүх юм бол арийнхаа хүмүүсийг бүр үнэхээр цочирдуулсан байхгүй. Тэд нар цочирдсан, тэд нар үнэхээр имээсэн. Бүр хараа та одоо жоо аяархаа яваачтай. Илүү дутуу ямар ч авиа гаргахаасаа ч айж байгаа тэд нар. Яа тэр ажил явах гэж байна тэхүү. Есүс эцсийн одоо чухал ажил тийм ээ. Эцсийн чухал ажил, юунаас ч илүү чухал ажил тэр өгсөн хүн амьлуулснаас чухал, Лазарыг амьлуулснаас ч чухал, жөтгөр зайлуулснаас ч чухал, усан дээр алхаснаас ч чухал. Одоо л энэ дэлхий дээр яах гэж ирсэн? Яг тэрийг хийх гэж байна тийм үү? Дагаа явж байгаа хүмүүс тэгээд энэ дэлхийн бүх хүмүүсийн бүх гэм нүгэл, бүх өвчин, бүх шаналлыг одоо өөрийнхөө биеийн дээр хадах гэж штэ. Шийтгэх гэж байна. Энийг бол бид нар хүний оюун ухаанаар л үнэхээр барахгүй л дээ. Тэгтэл бурхан бидэнд ойлголтыг өгөх ёстой. Бид нар оюун ухаанаараа барахгүй гэд хүний дэг жаягийг дагаж болохгүй байхгүй. Манай сүмийг хүмүүс шүүмжлэх л ахalta. Та нар яагаад зовлонгийн 7 хоногийг сахидгүй юм бэ? Бид нар зовлонгийн 7 хоногийг зүгээр л ойлгомоор байна. Яг мөн чанарыг ухаармаар байна. Нэрээ яг ямар төрлийн зовлон байсан.
Яг ямар төрлийн юу байсан болчоод өнөөдөр бид нар тэрийг яг тэгс сахих гэдэг юм бол харин яг сахисан шиг сахичээ. Манай сүмийн мөн чанар бол ийм штэ. Ойлгосон шиг ойлгоё. Бүр тултал нь ойлгоё. Бүр ясын гарч иртэл нь ойлгоё. Цаадах мөн чанар нь орж иртэл ойлгоё. Тэгээд сахивал сахисан шиг дагъя. Сахи дагвал дагсан шиг л дагъя. Ерөөсөө хоёрын хооронд гурвын дунд байх албагүй. Ер нь бол тийм байхсгүй. Есүс юу гэсэн бэ гэхээр хоёрын хооронд гурвын дунд байгаа бол би бөөлжин гэсэн байхгүй юу? Халуун ч биш, хүүдэн ч биш, би зүгээр огиод идэгин би огино бөөлчихё. Тэгэхээр бид нар түүний яг тэр энэ дэлхий дээр ирсэн тэр гол зорилгын гүйцэтгэлийн яг өмнө талд ямар үйл явдлууд явж ирснийг л өнөөдөр харах гээд байна. Ингэснээр бид нар яах вэ гэхээр тэр мөнхийн тахилч бол тасарсан юм байна штэ гэдгийг дахиад баталгааж байна. Үнэхээр тасарсан юм байна штэ. Ямар мундаг юм бэ? Ямар найдууштай, ямар итгэмжит. Тэгээд зөвхөн түүнийг бишрээ зогсохгүй бид нар араас нь төрсөн штэ. Тэгэхээр бид нар Христтэй хамт үхсэн. Бид нар бас түүнтэй хамт дахин амьлагдсан. Би ганцхан усан баптизмыг чи яриаггүй шүү. Зарим хүмүүс өнөөдөр усан баптизмаа бүр нус шиг болгоо явж байгаа хүмүүс зөндөө байгаа. Та нар ч мэдж байгаа. Усан баптизм хүртсэн мөртлөө үнэхээр баялаар амьдарч байгаа хүмүүс зөндөө байгаа. Бурхан тэр хүмүүсээ олж уулзаад усан баптизм хүртсэн нь юу болохыг ойлгуулах болтугай. Одоо усан баптизм нь зүгээр биеийн норгосон юм биш. Зүрхэнд нь юм хийсэн юм шүү гэдгийг нэг мэдүүлээд өгөх болтугай. Тэгэхээр энэ бидний тэр бол зүгээр нэг усан баптизм угаалгаад би төрсөн биш байхгүй юу? Энд чи бид нар Бурханы хаанчлал дотор үр хүүхэд нь байхаар түүний үг ба сүнсээр дахин төрцөөсөн ус. Зүгээр л тэрийгээ би дахин төрсөн юм а гэдгийг харуулахын тулд бид нар усаар угаалгасан. Би боддог байхгүй. Одоо өнөөдөр энэ усан баптизмыг доромжилж байгаа зөндөө хүмүүс байгаа. Итгэдэггүй биш, итгэдэг. Усан баптизмаар угаалгачаал тэгэл ёрын амьдралаараа амьдрал. Тэрийг зүгээр л нэг тийм ямар ч ач холбогдолгүй зүгээр ингээд нэг юм сүмийн нэг би тийм биш гэдгийг Бурхан харуулна гэж бодож байгаа. Яг л усан баптизм ариун зоог бол анханасаа л анхны сүмүүдийн хувьд бол үнэхээр үн цэнийг илэрхийлэгч байсан байхгүй. Түүнээс хийх юмаа олж чадсан хүмүүсийн зохион гаргаж ирсэн байгаагүй. Тэгэхээр энэ 2000 жилийн турш энэ гуйвцсан энэ амар болсон. Тэгээд Бурхан ерөөсөө Бурхан энийг таалдаг байсан юмыг нь мушгин гуйлж байгаа дээр юу ч хийхгүй юм шиг боддог байхгүй. Би пенерийн гишүүн байсан. Дараа нь би эвлэлт илссэн. Пенерийн гишүүн болоход надад багчуудын баатарчууд гэдэг байсан билүү. Баатарчуудын тэмдэгэ аваад би гастг зүүсэн. Дараад нь би эвлэлт илссэн. Одоо би гастг аваад эвлэлийн тэмдэгэ зүүсэн. Эн чи юу юм бэ? Зүгээр л нэг тийм юм байгаагүй шүү дээ. Эн чинь үзэл бодол байсан бидтэй хүмүүсээ. Бид нар энэ тэмдгийг алдна гэхэд бид нар ямар амар болдог байлаа. Бидний зарим маань эвлийн үрийн урлаар ороод тэмдэгээ ураалгаж ирсэн шүү дээ. Зүгээр л улс төрийн үзэл бодол хүнийг яаж хүмүүжүүлж байгааг та бид нар мэднэ. Бид нар тэр нэг улаан гастгүй чинь тийм ээ? Бид ямар нандинж угааж бидний зүгээр нэг харагдах гоё л биш байсан гоо. Тэр чинь бидний хүмүүжүүлжсэн үзэл санаа байсан баг. Биднэрт байсан бараг л цорын ганц итгэл үнэмшил байсан баг. Худлаал байсан болохоос. Тэгэхээр худал хуурмгийн тийм хүчтэй хүнд нөлөөлж болж исэн бол Бурханых бүр биднийг үнэхээр ариусгасан байх ёстой биш гэж юу? Худал хуурмгийн тэгж их хүнийг бүр тэрийг бүр нандинан хайрлахад хүргэж исэн бол тэр тусмаа амьд Бурхан одоо еврей дээр байсан шүү дээ. Зүгээр л амьдны цусаар ариусчтаа гэж бодож ирсэн бол Бурханы хүү цусаа өргөж яхад тэр чинь биднийг өгсөн үйлсээс цэвэршүүлэхгүй юу? Тийм учраас ард түмэн хамтдаа энэ эрлийг хий. Хамтдаа нээж олъё. Яагаад бид нар баярлах ёстой юм? Яагаад бид нар зовлонгийн 7 хоног гэж нэрлэх ёстой юм? Би энд ямар ч зовлон харахгүй байна. Би энд маш эрчтэй алхааг харж байна. Маш эрчтэй ажлуудыг харж байна. Есүс ерөөсөө тэр ингэж анхаарал нь сарнихгүй байхгүй хамгийн амар нь. Бид нарт их боломжтой. Тэр Христ таны дотор байгаа байхгүй. Тэгэхээр тэр Христ ямар аргагүй Бурханы хүү гэж та бодохдоо би ч бас тийм байх боломжтой гэж бодох хэрэгтэй. Өнөөдөр бид нар эцсийн улиралд амьдарч байгаа.
Эцсийн улирал гэдэг чи юу? Дараа гэж байхгүй гэсэн үг байхгүй юу? Христ ирэх гэж л байгаа. Тэрнээс цаашаа 1000 жилийн хаанчл байгаа. Тэгэл диавлын нэг мөсөн сүрэл байгаа. Тэгэхээр бид өшөө уртсгсан юм гэж байхгүй байхгүй юу? Одоо 100 байна уугүй юу мэдэхгүй шүү дээ. Христийн дахин ирэлт хүртэл. Юу бараг л байхгүй болов. Эцсийн тийм уйлралд бид нар цаг хугацааны ирмгээр явж байгаа байхгүй хүмүүсээ. Цаг хугацааны ирмгээр явж байгаа бидний эзэн өөрийнхөө энэ ертөнцийн дуусгах амьдралынхаа цаг хугацааны ирмгээр яаж алхаж ийсэн бэ гэдгийг харъя л гэдэгхгүй юу? Тэгжээж бид нар өөрийнхөө дотор байгаа Христийг олборлож авах хэрэгтэй шүү. Тэгээд бид нар миний дотор тийм Христ байгаа юм байна гэж ажиллахад тэр чин таны дотроос гарч ирнэ. Бид нар Христийг гаднаас нь дөөрэж болохгүй шүү. Боломжгүй. Бид нар Христийг гаднаас нь дөөрэх гэж зөндөө оролдлоо. Ганц бид нар биш 2000 жилийн турш Христийг гаднаас нь дөөрэх гэж оролдлоо. Сүмийг гаднаас нь барих гэж оролдлоо. Хүмүүсийг гаднаас нь өөрчлөх гэж оролдлоо. Бүх юмыг гаднаас нь гоё болох гэж зөндөө оролдлоо шүү. Хамаг юм гойч нэг үзлээ, будаж нэг үзлээ, эндрийг чинь сольч нэг үзлээ, микрофонуудыг чинь наадаг, одоо тавьдаг, чихдэг, одоо удахгүй яадаг болох бол тоо. Зүгээр хамарныхаа үзүүрт гаччдаг тийм микрофонч гарч магадгүй байх. Бүхий л аргаар үзчих. Дандаа гаднах юм байхгүй. Утаа уугуулж जैन зарим амен гэж намайг хэлэнгүүт энэ голын утаа дэшээ ориглох ёстой шүү гэж ориглоо. Эзний одоо бүгд сэтгэл хөдлөл. Тэр утаа ингээд ориглол бүгдээрээ өстэй эзний цог жохлон манад буугаад тэр эзний цог жохлон биш. Тэр бол зүгээр хүний гараар өдөртөө гарч ирж байгаа зүгээр юм утаа гаргагч байхгүй юу? Эсвэл ингээд энийхээ уртал бид ингээд нөгөө ингээд дуудуулахаар ингээд бөрглаад идэг утаанууд идэв ш. Тэгэл би өстэй нэг үзэгдээд нэг харагдаад тэгэл та нар намайг хараа. Яа энэ бараг л бурхан лугаа адил босоо гэл. Бүгд гаднах юм бид нар гаднах юм ямар хийсэн юм бэ? Бүгд гадаад өнгө үзэмж ингэж говцлах хэвээр тэгэж говцлах хэвээр энэ эндэр дээр цагаан амьс өмсөө хөл үцгэн гарах цагаан амьс өмсөө хөл үцгэн гараад ч юуж барагдсангүй улаан амьс өмсөд гарсан ч болсонгүй Есүсийн цусыг дуурай юм гаднаас нь дуурайх боломжгүй байхгүй бид нар Христийг гаднаас нь дуурайж шаналаад ч нэмэр байх зүрх угаас зүрхэнд тийм байхгүй л нэмэргүй шүү дээ. Тэгэл удаагаасаа Библи уншсан дөрвөлээс амар ойлгосон дөрвөлээс амар яриад тэгэл бүгд хог. Тэг магадгүй дандаа гадаад юм руу амар их тэмүүлдэг байсан учраас хүмүүсийн дотоод юм жижигэрсээр байгаа. Тэгээ бүр сүлдө хатангаршаад бүр мөмийн шиг болоод хатаад тэгээ зүгээр одоо осолдохгүй нэг христчин гэдгийг мэдээд байгаа байхгүй. Есүст итгэдэг би. Тэгээд яг итгэлийн задлаад үзэх юм бол бүр юунд ч итгэхэ байцсан. Байх жишээтэй. Тэгэхээр бид нар энэ Христийн итгэгчлэлт, энэ их эрчим, энэ их ажил энэ бидэнд өнөөдөр хэрэгтэй. Мэдээж бид нар загалмайг бол чиглэж яваагүй. Тэр харин баярлалаа Есүс бидний өмнөөс хийгээд өгсөн. Уул бид нар ч бүгдээрээ загалмаар одоо тий гултчаал явж ялаа шүү дээ. Бид нар гимтэй уулзраас шийтгэл нь үхэл мөн үү? Мөн шүү дээ. Бидний төлөөс бол үхлэл байсан байхгүй. Харин тэр төлөөсөө чи Есүс аваад тэрэн лөө явсан байхгүй. Бид нар тэрэн лөө явахгүй. Гэхдээ бид нар эцсийн цагт амьдарч байгаа. Бид нар одоо хаанчлал руу чиглээ явж байна. Тийм учраас бидний анхаарал бидний эзэн шиг төвлөрсөн байх ёстой. Бидний алхаа улам жимбих ёстой. Бидний алхаа зөвхөн жимбигээ цэгцрээ зогсохгүй эрчим орох ёстой. Бид нар улам эрчимжих ёстой. Одоо бид нар сая сургалт хийсэн. Бидний оюун санаа урд нь харж байгаагүй тэр их одоо эрх чөлөөг тэр их одоо баттай байдлыг оюун санаа ойлгоод эхэлсэн учраас бид нар маш их баярлсан шүү дээ. Би цоошин юу ч яриаггүй үстэй. Өнөөдөр миний ярих юм цоошин биш шүү. Марк номч аль хэзээний байсан одоо байж л байгаа байхгүй. Ганцхан оюун санаа сүнстэйг нэгдэж нийлхийн хүчлэнд гарч ирж байгаа шүү. Оо энэ байсан бэ штэ. Одоо би Мелхиседек гэж яриалаа ойлгодгүй байсан. Одоо та ойлгоцсон учраас тасархаа. Биднэрт айх ямар ч шалтгаан байхгүй юм байна. Бидний алхаа улам жигдэрж байна тийм ээ. Бид нар улам ямар юм чухал юм бэ? Юм чинь наадаж бол өнгөрсөн 7 хоногийн турш бурхны надад хэлсэн үг бол тэр байсан. Би миний хийж байгаа бүхэн бүр хамгийн жижигхэн бүр хамгийн ач холбогдолгүй гэж харж байгаа энэ зүйл хүртэл үнэхээр нухацтай юм а гэж. Хүмүүс тэгж ойлгохгүй байна.
Тэгэл кемпэд явна сүйдтэй. Тэгэл сургалт. Өчнөө сургалт л болж ш. 8 сарын сургалт гэл байж. Би л 8 сарын дээр очил гүйцэл авчих ш. Яг гүйцэх үү? Би бол та гүйцэн гэж хэлж чадахгүй байна. Тэгэхээр бидний алхаа улам эрчтэй болох хэрэгтэй. Дахиад байгаа. Өшөө байгаа. Би өшөө урагшлах хэрэгтэй. Хувь тавилан yes би урагшаага явах хэрэгтэй. Одоо бол бид нар Есүсийг эдний айсан бас нэг шалтгаан бол тэр байсан байх гэж би бодож байгаа. Есүс дүүрээс хинч саад болохооргүй маягтайгаар алхаж исэн баг. Ерөөсөө хинч зогсоохооргүй. Тийм учраас эдгээр юу ч хэлж чадахгүй. Маш их цочирдсан, маш их айсан, эмээсэн, гайхсан бас тэд нар. Хизээч би ингэж харж байгаагүй. Тэд нар Есүсийг баг өдөр болгон л хизээч би Есүсийг таньж байгаагүй гэж харж исэн баг. Усан дээр нь алхтан ч шуургыг намдаахан ч хүүе гэж тэд нар өдөр болгон шахмал Христийг шинээр нээжсэн. Одоо бид нар Христийг өдөр болгон шинээр нээдэг тэр амьдрал руугаа орсон байхгүй юу? Сүм уйдгартай биш. Хизээч байгаагүй, хизээч байхгүй. Сүм хоосон цугларт биш. Бидний бурхан амар уйдгартай өвгөн биш. Нэг юма давтан хийдэг тийм бурхан биш. Тэр бол үнэхээр сонирхолтой. Тэр бол үнэхээр бүтээгч. Тэр бол үнэхээр айн мөгөгч. Тэр бол үнэхээр идгээгч. Тэр бол үнэхээр өдөр болгон алхууштай. Тийм бурхан. Юм учраас би өнгөрсөн 7 хоногт бурханаас миний гуйж исэн бол тэр. Би Соломон шиг үнэхээр дуусгамааргүй байна. Надад юу ч чухал биш. Зүгээр таал чухал байсараагаад тэгэл дуусмаар. Есүсийн тэр загалмайд цовдлогдохын өмнөх өдрүүдэд аав нь энэ дэлхийд төрөхтөл түн чухал байсан. Тэр ирчээ ерөөс алдаагүй байхгүй. Түүнд аав нь чухал хിവэрэ байсараагаа л тэр дуус. Хിവэр аав нь түүний төлөвлөгөө, түүний хүсэл. Мөнхийн ус тахта тэр хоёрын ярьсан, тохиролцсон бүх юм нь хүчнтэй хിവэрээд яваад байгаа байхгүй. Ямар ч эрчин саараагүй учраас хүмүүс өөр гайхаж ш. Магадгүй дагалдагч нар 3.5 жил түнтэй алхахтаа зарим нэг зүйлд дассан баах. Тэгэл идгэржилээд тэг өгсөн. Угаасаа л амилдгийш чи тэг юм гайхаж майхаал гэл. Хүн яг тийм байхгүй. Аюу тийм дасамтгай, зогцомтгай, хурц байдлаас хавал хийвэл алхах гэдэг, алдах гэдэг. Тийм учраас биднэрт ариун сүнс хэрэгтэй байхгүй. Байнга бидний хурцлж өгч яадаг. Байнга юм шокинг эмчилгээ хийж өгч яадаг. Тэгэж бид нар юмд айгу сэргийг хандж яадаг. Юмд айгу ач холбогдол өгч яадаг. Та нар сургуулийнхаа хүүхдүүдийн одоо хуралд нь очиж үзээрэй. Тэгэл нэг юм хум хэлэхээр ерөөсө бүгдээр айгу хэцүү. Үхцүүн цуглуулсан байвал ч арай тэрний сонирхолтой байж магадгүй шүү. Галгаа дашна гэж байхгүй. Тийм ээ, тийм гэж хэлнэ гэж байхгүй. Болооч ээ гэж хэлнэ. Хэрүүл мэрүүлдэ бас сайн биш байна. Ёстой бүр амар өхмөл байдалтай болцсон. Аим алга болцсон. За, Христ юу хийж байваа? Би яг 7 хоногийг нь сайн мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч байсан тэр загалмайг чиглээ явж явах хитэн өдрийн ажлыг бол би өнөөдөр яг онцгойж ярих гэж бодсон маа. За, Марк 9. Марк номын 9-р бүлэг дээр гарч байгаа үйл явдал Матай номын 17-р бүлэг дээр гарч байгаа. Тэгэхээр 9-р бүлэг гэхээр эн чинь Есүсийн үйлчлэлийн их юм биш үү гэж та битээ дугай миний үгэнд итгэж сонс. Матай 17-ыг харуул яг энэ үйл явдал болж байгаа. Энэ бол уулан дээрх Есүсийн өөрчлөлт байна. Сүмийнхээ тухай ярьсны дараа Есүс дагалдагч нарыг аваад уул руу гарсан. Бүгдийн нэш 3-ыг. Дандаа л дагуулж авдаг нэг 3 шадар цэрэг шиг 3 хүн байснаа та. Петр байсан, Яаков байсан, Йохан байсан. Тусгайл нь тэр 3-ыг дагуулад аваа явсан. За, 6 өдрийн дараа гэж байгаа шүү дээ. Өндөр ууланд гарсан. Тэр тэдний өмнө хоёрч өөрчлөгдөв. Хувцсан, цацарсан цав цагаан өнгөтэй болжээ. Энэ дэлхийн ямар ч цайруулагч түн шиг цагааруулж чадахгүй. Тэр үед хүртэл цайруулагч байсан л байгаа байхгүй юу? Өнөөдөр бол байгаа шүү дээ. Тэд нар ч цайруулж, тийм цагаан болгож чадахгүй. Нэг тийм юр бусын цагаан байж л дээ гэрэлтсэн цагаан. Тэгэхэд тэнд Илия, Мосе хоёр хамт үзэгдсэн. Тэд нар Есүстэй ярилцаж байлаа. За ингэсэн бол өөр хэрэг.
Есүс тэр өндөр уулан дээр очиж хувцхунраа уран дастан нулимс нусаа гоожуулаад асар ихээр уйлав. Гинт харсан чи хажууд нь Мосе Илия гарч ирээ. Гуруула тэрвэрлдэн удаан хугацаагаар уйлав. Гэхдээ энэ ч одоо нэг тийм амар хүчтэй нэг ажил одоо биш үү? Нэг тийм ажил явагдаад байгаа юм биш үү? Ямар ч тийм одоо тийм гансарсан, ганирсан одоо энэ гурав тэрэлдээл гим нүглээ улаагаал ингээд байгаа юм алга. Эсвэл Есүс дагалдагч нар руугаа хараад өндөр уулан дээр аваад ирсэн. Одоо би яг үхэх гэж байна. Одоо яг та гурав хамаг гим нүглээ улаа гээл тэр гурыг тэгээд байсангүй. Есүс зүгээр хийх ёстой юм ээжсэн. Энэ хоёртой уулзалт хүртэл товлогдсон байсан. Хотын сүмийн эрэгтэй эмэгтэйгүү заяа. Одоо энэ ихний игнэнд сууж байгаа хүмүүс болоо тэр хамгийн эцсийн игнэнд сууж байгаа. Бүх хүмүүстэй Бурхан цаг товлоосон. Мөнх тахилч Есүс Христ эцэгтэй та нарын хүн нэг бүрт цаг авч байгаасаа. Аава дарис өрөнтэй тэдний өдрийн тэдэн цагт уулзах юм байгаа шүү. За жаминтай бол тэдний өдрийн тэдэн сард тэдэн цагт уулзах юм байгаа. Бүгдэнтэй цаг товлсон байгаасаа. Нэг уулзаасаа. Бид нар өөрчлөгдөж байгаа. Бид нар бол үнэхээр өөрчлөгдөж байгаа. Бид нар үнэхээр өөрчлөгдөж байгаа учраас бид нар үнэхээр түүнтэй уулзах хэрэгтэй байхгүй юу? Үнэхээр биднэрт түүний уулзалт хэрэгтэй бүр хувьчилсан. Өнөөдөр бол түүний оршихуй энэ газар үнэхээр хүчрхэг байсан шүү. Үнэхээр ёо нэрээс ийм юмгүйгээр хүн яаж амьдрах юм бэ гэж бодмоор. Яаж амьдраад байдг юм бэ хүмүүс гэж бодмоор. Яаж одоо энэ сайхан оршихуй, энэ хүчрхэг оршихуй, энэ шийдэмгийн оршихуй, энэ их эрч хүчтэй оршихуй байхгүй. Яа бид нар тэгвэл яах юм бол нөө тийм байна. Хоос юм байна гэж дууллаа шүү дээ бид нар сая. Тэгэхээр Есүс тэдний нүүрэн дээр өөр бас. Ерөөсө бүх юм нь өөр бас. Дахин амьсан Христ өөрөө гарч ирж байгаа байхгүй. Алдрынхаа бит өөхөг багтаа шүү дээ. Ийм юм болно. Тэгээд тэр Мосе Илия хоёртой ярилцаж байсан гэж. Ямар нэгэн ажил ярьжээс ирж яваа ажиллаа ярьж шүү дээ. Есүс бол үнэхээр ганцаардчихсан. Яг л дагалдагч нартайгаа хэлээд ерөөсөө ойлгохгүй. Би одоо ингээ өөх гэж байгаа маа. Одоо би ингээ удахгүй баригднаа. Удахгүй надаас нэг нь урах юм байна. Тэгээ намайг худалдах юм байна. Тэгээд намайг барина. Тэгээд намайг их зодноо. Болж байгаа бүх юмд тэднийг бэлдэх гээд ах тэд нар ерөөсөө ойлгохгүй байхгүй. Би дэ боддгийгүй энэ одоо би заримдаа тэгдэг байхгүй. Гэхдээ сони юм а бид нар одоо юм тэнгэрлэг амар үгс сонсчод яагаад сонсоогүй юм шиг амьдрдığım болоо. Өө тий болно. Энэ боломжтой. Энэ Есүс Христ хүний биеэр газар дээр амьдарч байхад нь хэдэн хүн дагаа явж исэн байх та түүний амнаас гарч байгаа үгэнд дүлээр шатсан юм чинь. Бид нар л чадах байхгүй юу? Бидний чадамж бол арай л хэтэрхий. Бид нар бол арай л дэндүү нэрэ. Тэгсэн чинь энэ гурав ярилцж байгаа. Тэгээ Петр яаж дугаа байх вэ? Одоо өнөөх чинь тэгэл аслан гал ам хилээ урчих гал чаавас хэлж байгаа байхгүй. Тэгээд үг нь ерөөсөө цагаа олоогүй. Түүнчлэн бид нар үнэхээр Христийн үхэл ба дахин амьлтыг тэмдэглэхийг хүсэж байгаа юм бол тэрний өмнө явагдчихсан 7 хоногийг тэгтлээ их хүндлэхийг хүсэж байгаа юм бол Петр шиг дими балан амаа ангалцуулж хэрэггүй. Одоо дахин амьлтын баяр болж байгаа шүү дээ. Яа зүгээр яг ямар нэг юм хийд ядаж өндөг чаныг дайдуулаа. Зам яс ном ёсоор одоо өндгөө чаны бодё аль чи бод одоо яа. Манаас юм ерөөсөө тэмдэглэхгүй. Нэг эмэгтэй бүр тэгсэн ш. Энэ сүм одоо их хачи юм аяар дахин амьлтыг тэмдэг. Би дахин амьлтын баярыг тэмдэглэхгүйгээр амьдрч чадахгүй. Бид нарыг амьдруулдаг амийг өгч тэтгэдэг нь бурхан байхгүй. Түс дахин амьлтын баяр биш шүү дээ. Эсвэл Крисмас биш шүү дээ. Бид нар төрсөн өдрөөр амьдрдаггүй шүү дээ. Өвчтэй шиг өдөр болгон төрсөн өдрөө дахин тэмдэглээ. Тэгээд бүр яа төрсөн өдөр ч өнгөрчөө өстэй. Үгүй шүү дээ. Төрсөн өдөр өнгөрсний 240 хоног явж байна чинь гээд тэмдэглээд байвал бид нар яах вэ? Энд чинь өвчтэй байж тийг шин. Тэгсэн шүү дээ. Манай цуглаанд дэс нэг эмэгтэй тэгээ явсан шүү дээ. Өөр юм дахин амьлтын баяр тэмдэглэхгүй болохоор энэ. Тэмдэглэхтэй гол нь биш байхгүй юу? Би дахиад хэлье. Зүмөр дотроо ойлгодог болчихъя л доо. Тэгвэл яг үүндээ яс юмдаа бол та өдөр болгон дахин амьсан амиар амьдарч байгаа шүү дээ. Уул нь бол таны дотор байгаа чинь дахин амьсан амин байгаа шүү дээ.
Тэгэхгүй 364 хоногийн турш үхсэн амьдарч байсан 65 дахь хоногт би ч өстө дахин амьсаа хэрэгс тэр өдрөл амьлаа тэгэл маргааш дахиад үхвэ. Бурхны хүүг дахин цовдолдог тэр хүмүүст гимших орон зай байхгүй гэдэг нэг өгүүлбэр байна лээ энэ ном дотор. Тэгдэг үстэй хүмүүс. Тэгэхээр бидний зорилго юу? Бид нар өдөр болгон бишрэх ёстой тэгвэл. Бид нар өдөр болгон хүндлэх ёстой тэгж ярих юм бол. Бид нар өдөр болгон талархах ёстой. Бидний амьдрал бүхлээрээ тэр чигээрээ. Гүн хүндлэл бишрэл, гүн одоо хүлээн авалт одоо гүн санаа одоо гүн зөвшөлтсөл одоо гүн санаа нийлэл дотор өдөр болгон амьдрах ёстой шүү дээ. Энэ чи заавал нэг л өдөр хийгээл бус өдөр Мартин 8 биштэй ямар. Мартин 8 бид нар тэгдэг өстэй. Мартин 8-ны өдөр галын бүгдээрээ фэйсбુક дээр зураг тавиад. Миний хань надад хоол хийж өгч байгаа. Миний хань одоо гэрээ цэвэрлэж байгаа. Нөгөөх нь амьдралтаа ганцхан өдрөл хормогч зүгээ хоолой. Тийм учраас би өөрийнхөө гэрт 3 сарын 8-ны өдөр эрэгтэй хүн хөдлөг дургүй. Учир яагаад? Тэд нар бусад өдөрч бэлэн байх ёстой шүү дээ. Бусад өдөрч тэд нар цэвэрлдэг л байх ёстой шүү дээ. Заавал тэр өдрийг онцгой. Тэгээ 3 сарын 8-нд би дасарч унтлаа. Өнөөдөр би эргчлөөгөө мэдэрж байгаа хамгийн дээд хэмжүүр бол цадгийн алдхал явдал байгаа байхгүй. Тэгээ тэр цадгийн алдаад 3 сарын 8-нд хаан дуусах гэхээр эрүүлжүүлэх. Яг үнэндээ итгэдэггүй хүмүүсийн баяр бол нэг юм. Харин итгэдэг хүмүүсийн дахин амилтын баяр яг вэ? Арх марх бол байхгүй л дээ. Бурхан минь тэр өдөр тийм бол байхгүй. Гэхдээ л шашинлаг согтуурлаар дүүрэн байгаа шүү дээ. Ингээ хэлчихвэл яг намайг алах болов. Шашинлаг согтуурлаар дүүрэн байгаа байхгүй. Гэмээ улаах, уйлах тэр чин дахин амилтын баяр чин бидний гмийг сануулдаг баяр биш шүү дээ. Бид нар хуучин гэрээ биш байхгүй юу? Бид нар нэг удаа цусаа өргөсөн тэр мөнхийн тахилчин хүмүүс ш. Тэгээ дахин амлах баяр болгоноор л ааваас энэ 7 хоног бол миний бүр зовж явахдаа таарсан 7, үхэж явахдаа таарсан 7. Аа минь би ч нэстэ. Үгүй энэ биш ээ. Мөнхийн улс тэгвэл ингэж баярлахыг таалахгүй байна. Паул хэлсэн баа шүү дээ. Хүшээ. Цөмөр үнэн зүрх сэтгэлээрээ баяраа тэмдэглэе гэж. Зүрхэнд байгаагаараа баяраа тэмдэглэе гэсэн баг. Ёс жаягаар биш. Тэгэхээр Есүс тэдний өмнө өөрчлөгдсөн. Энэ бас түүний нас арахын өмнөх үйл явдал. Маш чухал ажил хэргийн уулзалтай шүү дээ. Есүс тэр чухал ажил хэргийн уулзалтанд Яана Мосе нас арсан шүү дээ. Одоо тэгээ яах вэ? Яа одоо Илия байх би хинтэйгээ уулзах үлээ гээгүй. Уулзах ёстой байсан, газар товлогдсон, цаг товлогдсон. Хин хамгаалагч одоо юу гэдгийг одоо бараа урлагчаар явахын товлогдсон байсан. Очлоо шууд уулзалт эхэлж байгаа байхгүй. Жинхэнэ өндөр хэмжээний саммит. Саммит гэдэг чинь одоо оргил гэсэн үг юм байл ш. Утгаараа саммит болж байгаа байхгүй тийм ч. Бүр үхсэн амьсантайгаа. Илия бол үхээгүй. Ээчгцэн тийм үү? Есүс бол яах вэ? Үхэх гэж байгаа. Мосе нас барсан. Тэгэл ийм 3 хүн уулзж санаж. Тэгээ энэ 3 уулз те тэнд бүр ингэж ийм мундаг одоо саммит одоо те конференц одоо яадгийн те зохиочоод тэгээ тэд нэр шалдар бэлтэр юм ярих уу? Бүр яагаад ч ярихгүй байхгүй юу? За загалмай ажиллагаа одоо мэдгүй энд тэмдэглэж үлдээгүй байна. Ямар ч байсан л за энэ бол өстой амар уулзалт байсан. Энэ бол Христийг бол үнэхээр Есүс Христэд бүр товлогдсон уулзалт байсан. Бид нар тийм товлолтууд байгаас ийм уулзалтуудыг Бурхан бүр бичсэн байгаас нэрээр нь сувдатаа дидэн сарын бүр ингэж. Бид нар түүний оршихуй дотор өөрчлөгдөхгүй яах юм бэ? Тэр уулзалтын дотор өөр болохгүй яах юм? Маш чухал ажил энэ байгаа байхгүй юу? Тэгэхээр биднэрт тийм тэнгэрлэг уулзалтууд байгаа. Бид нар хараа ингээд согтуурж явж байгаад тэнгэрлэг уулзалтуудаас гоцорч юус болохгүй байхгүй. Энэ 3 бол үнэхээр тэг биш үү? Тэгээ одоо босод 9 мэс нь ямар сони юм. Тэр 9 мэс танд хамаагүй шүү дээ. Та ерөөсөө тэр 3-ын 1 л байх хэрэгтэй байхгүй юу? Тэр тэгэл сони те тэгэл 9-ийн орхиол 3-ыг авч яваад мэдхгүй байна одоо. Хин хэнийг орхисон юм бөө мэд. Бид нар ерөөсөө яг үнэндээ бол бид нар Есүсийн хажууд нь бай, ойрхон бай гэж ингээ гүгээд байхаас илүү бидний дотор ороод ирсэн байхгүй тэр чинь.
Одоо энэ бол шинэ гэрээ Есүс амьд байгаа учраас тэдний дотор бол орж ирэх байсан шүү. Харин Есүс үхээ дахин амьсны дараа бол Петрийн дотор бол жинхэнэ орсон байсан шүү дээ Есүс. Филиппийн дотор орсон байсан. Тэд нар цовдлогдсон Христийг тунхаглаа явьжсэн хүмүүс шүү дээ. Тэд нар ирээл Есүсийг ярихад хүмүүс цовдлогдсон Христийг харж байсан гэж байгаа шүү. Сонсож байсан гээгүйш харж байсан гэж байгаа шүү. Тэгэхээр тэдний дотор нөгөө тэд нар яагаад гэвэл Христийг би бол тэгж л боддгийг. Ерөөс хүний зүрхний хандлага байхгүй. Хамгийн ойр байх гэсэн нэг Есүс бол тэхгүй шүү бурхан. Үгүй яах юм бэ? Би угаасаа л дээрээс тушаалтай. Би Яаков, Йохан, Петр гуртай л хамт байна. Та юус бол жоохон хол байх хэрэгтэй байлээ шүү. Яг бичигдсэний дагуу бол. Тийм биш. Бидний бурхан бол зүрхний бурхан байхгүй юу? Зүрхний бурхан шүү дээ. Филипп пастрын хосгүй бурхан, хосгүй аялал, хосгүй харилцаа гэдэг ном орчуулагдаад одоо гарах юм байна. Тэн дээр тэр бол үнэхээр гайхамшигт. Бурхан ерөөсө биднийг яагаад сонгодог? Яагаад биднийг тэнцвүүлдэг? Ердөө зүрхэл байгаа. Зүрхнээс өөр юу ч байхгүй заяа. Зүрх минь л бидний зүрх түүний зүрхтэй л холбогдсон байх хэвээр. Бидний зүрх түүний гарт орсон байх хэвээр. Тэрнээс нааш уучлаарай, би та нарт юу ч хэлээд нэмэргүй, та нар надаа юу ч хэлээд нэмэргүй, би таныг өөрчилж чадахгүй, та намайг өөрчилж чадахгүй, би таныг энэ цуглаан руу сүх далаагаад уяагаар чирсэн ч нэмэргүй. Яг л зүрхэнд юу ч байхгүй учраас. Зүрхэнд ээжэвэл тэгэл болоо. Босод бүх юм. Тийм учраас Бурхны хайрын уяа нь хаана идэв? Зүрхэнд байгаа. Хайрын уяагаар л би та нарыг дагуулдаг шүү дээ. Түүнээс би морь мал шиг та нарыг хүзүүн дэмжүүлчих явчих. Заавал цуглаан руу явчих. Би тэгдэг бурхан бол биш ээ гэж хэлсэн байгаа юм. Тэгэхээр үнэхээр зүрхнээсээ Есүс таартай нэг гурван дагалдагч бол байсан. Энэ гурав бол үнэхээр Библиэлд тэмдэглэгдэж үлдсэн ба. Хайртай байсан. Петр бол Есүст үнэхээр хайртай байсан. Чи надад хайртай юу? Би танд үнэхээр хайртай. Чи надад хайртай юу? Би танд хайртайг та мэднэ. Чи надад хайртай юу? За би бүр болио дугаав. За чи үнэхээр хайртай юм бол миний хондыг тийчээ. За үйл явдал хамгийн одоо бидний энэ бүлгээс харж байгаа юм бол маш том уулзалт болсон. Христийн нас орох юм. Тэгэхээр энэ бол зовлон биш, энэ бол уулзалт байсан. Энэ бол ажил хэргийн уулзалт байсан. Болох гэж байгаа зүйлд маш энэ зүйл бүр тэнгэрт яригдж байгаа нь мэдэгдээдсэн байхгүй. Хэдийгээр мөнхөөс тогтоогдсон ч гэсэндээ одоо үйл явдал яг загалмайн урт талд ирж байгаа үед энэ бол үнэхээр чухал уулзалт байсан. Цааш нь харъя. Яг энэ уулзалтын дээр Бурхан өөрөө оролцсон. Жижигхэн цагаан үйл гарч ирсэн. Харин үүлнээс Бурхан ярьсан ба. Петрийг юм ярьсны дараа юу гэж хэлсэн бэ гэхээр энэ бол миний хайртай хүү юм. Түүнийг сонсогдсон гэж хэлсэн ба. Петр одоо эзнийгээ сонсоо. Уул нь бол Бурхан тэгээд тушаачж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хувьсалт, энэ уулзалт, энэ дээр эцэг өөрөө хурал дээрээ сууж шээ, ойлгож байна уу? Өөрөө хурал дээрээ сууж байгаа байхгүй. Тэгэхээр хэдэн хүнтэй хурлав? Газрын 3, Есүстэй 4, Тэнгэрийн 2, Бурхантай 7. За тэрнээс дараад нь уулаас буун явхдаа Есүс тэдэнд хүний хүүг үхэхстээс амьлах хүртэл өөрсдийн үдснээ хинт ч ярьж болохгүй тушаав. Тэд энэ үгийг нь үлгэж аван үхэхстээс амьлах гэдэг нь ямар утгатай болохыг өөр хоорондоо ярилцав. Бид нар дандаа хамгийн гол point дээр нь ерөөсө маргалддаггүй л дээ. Тойрол маргаад идэг байхгүй. Гол point дээр нь ерөөсө маргахгүй. Есүсийн санаа юу байсан гэхээр би үхээд дахин амьлах хүртэл та нар энэ тухай ерөөсөө ярьж болохгүй шүү. Энэ тухай ярьж болохгүй шүү. Тэгээд эдгээр нэг үйл явдалтай учирж байгаа юм. Илиягийн тухай ярьсан. Тэд нар шавнарлуугаа буцаж ирээд тэднийг тойрсон олон хүнийг болон тэдэнтэй маргалдаж байгаа хуулийн багш нарыг харав. Есүсийг зүгээр л жоохон холдонгуутлын чи буу юм болсон. Маргаан мэтгэлцээ одоо ерөөсөө зүгээр аюултай юм болж байгаа байхгүй юу? Тэгээд Есүс асуусан, яагаад маргалдаад байгаа юм бэ гэж. Цугласан олноос нэг хүн түүнд энэ хараа их сонь 15 дугаар ишлэл тэр даруй бүх хүн Есүсийг хараад ихэд гайхаж, яагаад гайхсан юм болов тийм ээ? Ихэд гайхаж түүнтэй мэдлэхээр гүйлээ. Тэдний дунд Есүс байна гэж бодож ирсэн юм уу? Одоо тэр урд нь байж тэр чинь 3 дагалдагч Есүстэй дээш гарсан гэх юм бол доор нь 9 дагалдагч доор хаяж байгаа штэ. Тэнд Есүсийг байна гэж тэд бодсон байж магадгүй. Гэтэл Есүс өөр зүгээс гараад ирэнгүүт хүүе гэд гүйсэн байж болох тийм ээ. За.
Есүс тэднээс та нар юун тухай яагаад тэдэнтэй маргалтна вэ гэж асуухад цугласан олноос нэг хүн ингэж хэлсэн маа. Багшаа би сүнс шүглсэн хүүгээ тань руу авчирсан юм аа. Тэр сүнс хүүг минь хилгүү болгосон. Хүүг минь тэр эзэмдэх болгонд түүний газар шидэж хүүгийн амнаас хөөс захарч шүдэ авирж биеийг хөшдөг юм. Бурхан минь. Тэр сүнсийг зайлуулаач гэж таны шавнарт би хэлсэн чинь тэд нар чадаагүй гэж байгаа. Тэгсэн чинь Есүс юу гэж хэлсэн бэ гэхээр итгэлгүй үеийнхэн та нартай би хэдий удаан байх юм бэ? Хэдий хүртэл би та нарыг дэвчих юм бэ? Хүүгээ над дээр авчир гэлээ. Тэгээ хүүг авчирсан. Есүсийг харамгц тэр нь дахин хүүг татвалзуулсан, унгаасан, хөөс сахарсан, өнгөрсөн. Тэгээ асуусан хэр удаан юм байсан бэ гэж багасаа л юм байсан гэсэн. Хүүг маань хөнөөх гэж үнэхээр оролддог байсан. Тэгээ хөнөөж чадаагүй л ахгүй. Тийм л даг юм болвол хөнөөж чадаагүй. Бүр гал руу хүртэл авч иддэг байсан. Тэгээ үхээгүй гэж. Харин за энэ их чухал байхгүй. Харин хэрв та юу ч хийж чадах юм бол. За англи библи зарим нэг орчуулгыг харах юм бол танд энийг янзлах чадал байгаа бол та ямар нэгэн юм хийж чаддаг юм бол хүүд минь туслаач. Есүс тэр хүү рүү ойртоод явж байхдаа аавтай ярилцахаас аавыг нь хэлсний дараа л Есүс юу гэж хэлсэн бэ? Та нар ямар итгэлгүй бэ гэж хэлсэн. Дараад нь энэ хүн ярьсан. Та ямар нэгэн юм хийж чаддаг бол бидэнд туслаач. Та үнэхээр чаддаг юм бол туслаач. Тэгээ Есүс тэр хүнд юу гэж хэлсэн бэ гэхээр хэрв та чаддсан бол гэж хэлж гэнэ үү? Итгэлтэй хүнд бүх юм боломжтой гэсэн байхгүй юу? Есүс энд нэг чухал ажил хийсэн юм ард түмэн. Өнөөдөр бид нэр итгэлийн шин төвшингийн тухай ярьж байгаа. Өнөөдөр үнэхээр бидний итгэл дараагийн түвшинд гарах ёстой. Бидний итгэлгүй байдал, бидний эргэлзээтэй байдал Бурханд асуулт болох ёсгүй байхгүй юу? Энэ хүн байж тээ. Үнэхээр буруу асуусан байхгүй асуултаа. Та чаддгийм бол гэж. Бүхнийг чаддаг нэгнээс та энийг чадахгүй гэж асуух хэрэггүй. За бүхнийг чаддаг гэдэгт нь би итгэдэггүй юу? Итгэдэв үү? Би итгэдэггүй мүү гэж өөрөө асуух хэрэгтэй байхгүй юу? Есүс хэлсэн асуулт чинь биш. Чи намайг чаддсан уу гэж байгаа юм байна. Харин би чамаас асууя. Чи итгэдэг юм уу? Энэ ярилцлага болохгүйгээр Есүс идгэж болох байсан. Гэтэ Есүс одоо загалмай руу явж байна тэхүү. Түүний энэ ертөнцийн дээр үлдэх амьдрал нь хоногоор тоологдож байна. Тийм биз? Хоногоор тоологдож байна. Есүс энэ хүнийг итгэлгүй байдлаас итгэлтэй байдал руу аваачих хэрэгтэй байхгүй юу? Тэр төвшин рүү аваачих хэрэгтэй. Бид нар амьдралдаа маш олон зүйлийг Бурханаас хүлээж авах боломжтой байсан байх. Ганцхан юу тэг болж исэн бэ гэхэд тэрний чаддаггүйг нь асуусаар байгаад бид нар өнгөрсөн баг. Та чадах болов? Бид нар зоригтой ч асууж чадахгүй байсараад өнөөдрийн хүртэл өөрийнхөө гайхамшигыг өнгөрүүлсэн байж болно шүү дээ. Тэр гайхамшиг нь тэгэл тэнцээ гар хүрээгүй байж л байдаг. Яа тэгвэл би хизээч зоригтойгоор та одоо чаддсан уу да гэд чи ядаж асуугаагүй байхгүй. Харин энэ хүн бол та чаддаг юм бол гэсэн. Есүс юу гэсэн бэ? Чи намайг чаддаг юм бол гэж байгаа юм уу те? Харин чи итгэдэг юм бол. Тэгэхэд энэ хүн хашгирж байгаа байхгүй. Энэ англи орчуулга нь их гоё юм байлээ. Бүр үнэхээр голоосоо орилсон гэж байгаа байхгүй. Бүр уйлан орилсон гэж, нулимстайгаар орилсон гэж байна. Та миний итгэлгүй байдал бас яг гинт ойлгож байгаа байхгүй. Би Бурханаас ингэж асуу. Тэнийг би чинь тэнийг юм биш. Би чинь итгэдэг юм биш. Итгэлгүй байгаад нь туслаач. Яг ингээл орилсны дараа Есүс за одоо энэ бол нөгөө хашир юу төрүүлчихэж байгаа. Итгэлийг төрүүлчихэж байгаа байхгүй. Эмэгтэй хүн чинь ингээ ойрлж ирэл хүүхдэд төрүүлдэг дээ. Тэрэн шиг юм болсон байхгүй. Үнэхээр та надад туслаач итгэлгүй. Гинт тэр хүн өөрийнхөө итгэлгүй байгааг олж штэ. Бид нар бидний Бурхан бүхнийг чадна. Бурханд боломжгүй юм байхгүй гэж бид нар ухамсаргүй зөндөө ашигладаг. Айлгач ачаамтай холбоод гашгачаал байдаг өстө. Миний Бурхан намайг Малайз явуул чадахгүй гэж үдээ. Чадна штэ. Малайз явуул цаашаа штэ Бурхан минь. Энд чинь бүр чөтгөрт эзэмдүүлсэн хүүхдийн тухай ярьж байна уу? Тэр бид нар арай илүү агуу юмд итгэмээр байна. Арай илүү давуу юмд итгэмээр байна. Арай илүү том итгэмээр байгаа байхгүй юу?
Итгэл байхгүй бол санаа зов гэж юм энэ чинь. Итгэл байхгүй бол санаа зовоод байж гээгүй шүү дээ. Еврей ном хэлэхдээ бидний мөнхийн тахилчийг бас юу гэж нэрлсэн мэхээр итгэлийн зохиолч гэж хэлсэн баг шүү дээ. Гэхдээ тэд нар зохиолч руу л очоо шүү дээ. Та итгэлийг зохиосон юм байна. Одоо миний дотор итгэлийг оруулж өгөөч гээ. Үнэн зүрхнээсээ нулимстай нүдээр дүүн рүү гашгичаач. Тэгээ яасан бэ гэхээр Есүс ваа яг энийг л би хүлээж чиний зүрхний хашгирааныг би хүлээжсэн байхгүй юу? Шууд хүүг идгээж байгаа шүү дээ. Хүү өгсөн мэт болсон. Хүмүүс итгээгүй бас л. Өө за бүр хөөлөг алаачлаа. Үхчлээ над хүүхд чинь. Хэсэг зур нөгөө хүүхд хөвтөд исэн байхгүй юу? Тэгээ Есүс очиж гараас нь татаад бас хүш энэ бидний ажил байна тхүү. Яах вэ? Хэдүүлээ. Орох юм уу яах юм? Хамтдаа ийм ажил хийх юм уу болох юм уу? Одоо бид нар ийм юм руу орох гээд байна. Одоо тэгээ яах юм? Өнөөдрийнхөө хоол мах гурилыг гуйгаа суугаад ах уу? Бурхан миний одоо нэг 5 цаас нэмээд өгчөөж, бурхан миний одоо нэг энэ сургуульд ороод өгчөөж, тэр мэрч тэртээ өгөгдөн гэдэг байгаа ш. Тэр чи хамгийн санаа зовох хэрэггүй юм гэдэг байгаа штэ. Зүгээр хаанчлыг хайчих босон зүгээр нэмээд ингээд чамд бонус олгоод өгчнөө л гэж хэлээд байгаа байхгүй юу? Тэгэхээр Христийн өөрийнх нь Христ загалмай руу явж гэн уулзалтаа хийж гэн дээрэс нь итгэлгүй үеийг итгэл рүү нэрээчж өгч байна. Гэхдээ энд одоо хин Христийг итгэхгүй уйлаа сууж ингэж хэлээ. Ийм сүр жавхлантай хэр байгаад байгаа байхгүй нүгтөж. Ерөөсөө сатаарахгүй. Юу чиний хүүхд мөхд наа чи би өөрөө амтан болох гэж загалмаа зовдлол яасан ийс галзуу та нар одоо дагалдагч нартаа тий та нар одоо би амар ажилтаа байгаа байхгүй би наа чи загалмаа хадагдах гаас тэр мэрэндээ би бэлдмээр ш та нар наадах малхаа идгээж дарчаагүй юм а та нар ямар ч тийм байхгүй ажлаа хийгээл одоо хүн яаж ингэ сэтгэлээ удирдах чадчихна гэтээ бид нар чадна яагаад тэр Христ миний дотор байгаа учраас одоо өнгөрсөн 7 хоногийн турш харин би бол найдварын 7 хоног өнгөрөөлөө гэж хэлмээр байгаа байхгүй чадах юм байна. Миний дотор тэр Есүс байгаа шүү. Яагаад болохгүй би ажилуулдгүй л байхгүй тэрийг нь ерөөс тэр функцийг байгаа байхгүй би бол ашиглалтанд орсон ажиллагаа үлээгээл байгаад байдаг тэр нэг байгууламж би чадах байхгүй би бүх анхаарлаа Бурхны өнөөдөр хийж байгаа ажил дээр тавьж чадсан ш. Сурах ёстой шүү дээ бид нар энийг. Есүс дээр нь бол эцсийн бүлэгт яг бас зүрхний асуудал. Бид нар үнэхээр Бурханд хайртай гэж ярьдаг. Бид нар тэр хайртай нэгэн дээр анхаар сурах хэрэгтэй байхгүй. Тэгээд цаашгаа явсан. За ингээд нэг хэсэг хүн итгэлийн дараагийн түвшинд очлоо шүү дээ. Итгэлийн дараагийн түвшин юу байсан? Чөтгөртэй хүнийг зайлуул хүнээс одоо чөтгөрийн зайлуулах гэхээсээ илүүгээр зүгээр л тэр хүн бол ойлгосон байхгүй би чи ерөөсөө итгэдэггүй байсан юм байна. Өнөөдөр маш олон Христ итгэгч нар Бурхантай уулзна. Угаасаа зөвхөн биднэртэй уулзахгүй шүү дээ. Бурхан чинь зөвхөн хотын сүмээр хязгаарлахгүй байхгүй юу? Монголд байгаа бүхий л Христээр нэрлэгддэг христчин гэж өөрсдөө дуудсан тэр хүмүүстэй уулзаж итгэлэн чухам алхам талдаа юу хийгээ явж байгааг харна. Шалгана. Тэгээ харин тэндээс дараагийнхаа түвшин рүү гарах хүмүүс зөндөө байгаа. Тэгэхээр ийм агуу ажлаа Есүс хийж исэн. Бид нар бас энэ ажилд оролцох ёстой ш. Миний итгэлч дараагийнхаа түвшинд орох ёстой. Одоо бид нар алийг болгон итгэл эргэлзээ гэж амьдрах юм. Навч цэцэгний ингээд юу унгаагаал дэлбээ унгаагаал хайртай хайргүй бид нар тэнийг багтаал тийм байсан биз дээ. Одоо би итгэцэн сууж байвал яах вэ? Бачаагаал надаа хайртай хайргүй гэсэн 5-5 үг төрүүл 20 27 8 жил хамт амьдарч байна. Түүнчлэн бид нар Христэд итгэдэг гэд 40 жил хамт явчаад одоо өнөөдөр итгэх үү, итгэхгүй юу? Чадна, чадахгүй. Тэрний чадна, чадахгүй бидний асуулт биш аахгүй. Бид нар падлиж байхгүй. За ханаад их шахуу идгээд байгаа маа. Хоор тавдар хэд яадаг бол та? Танд падлиг үү заа юу? Тэр хоор тавдар ханаад манаад Бурханд хэцүү тэр нь таа санаа зов явах байт. Зүгээр итгэл байна уу юу гэдэгтээ санаа тавь. Би итгэх юм бол тэр үйлдэх байхгүй. Би эргэлзээ левел тэр намайг хизээ нулимстай нүдээр өөрлөн гүйжирээ итгэлгүй байгаад минь туслаач гэж хашгирах хүртэл тэр байгаа л байна. Бурхан нэг тийм далдгануур биш шүү дээ. Өө тийм үү те итгэрхүү те маа итгэр. Өө тийм мөнгө хэрэгтэй маа мөнгө гэл ингээд савчаад ингээд хүүгээд явдаг тийм онгироо бурхан биш байхгүй юу. Тэгэхээр тэр Есүс бидний дотор байж байна.
дараагийн түвшин рүү гаргадаг. Бидний дунд биднээс цаашлаад маш олон хөдөлгөөнүүд өрнө гэж байна. Та энэ дотор тэр Христийг харуулаа яваад чадах уу? Яг тэр Христийн та яг утгаараа Христ чинь байгаа явж чадах уу? Эсвэл тэгэл нэг жоохон амжилттай олонгууд нь тэгэл савж унаалс та. За, пастор би тустаа гарыг. Би ч болцсон биш үү? Ер тустан гарыг. Яа, би бол одоо тэр тустаа гаралтал их л нэг тийм зөв юм биш ээ л гэж бодод дээ шүү дээ. Одоо охин сүмүүд хогоор шүү дээ. Охин сүмэлгэн, дүү сүмэлгэн, яасан сүмэлгэн зөндөө. Дараагийн үйл явдал. За, ингээд нэг одоо дараагийн хүнийг үгүй дараагийн итгэлийн дараагийн төвшөнд оруулж байгаа. За, үүний дараа мэдээж дагалдагч нар асуусан л да. Яагаад бид чадаагүй юм болоо гэж. Есүс хэлдэг те. Үгүй юм болгон яг нэг хിവэр хийгдэхгүй шүү дээ. Энэ төрлийнх бол мацаг барилд орох хэрэгтэй, залбирал орох хэрэгтэй, тэгжээж тэгээ Есүс өөрөө хангалттай мацаг барилд хангалттай залбирдаг байсан байна. За хажууд нь бас сургасаар л байна тийм ээ. Сургасаар л байна. Ерөөсө залхаагүй байна. Тэр бүр 3.5 жилийн дараа нөгөөдөлийг харахаас дургуун хүрээлтэй бүр уйдцсан тест. Ямар тэнийг энэ би одоо бүр гайхаад байгаа энэ одоо зарим пасторч ерөөсө өөрийнхөө сүм дотор тогтгоо хийсэн шүү дээ. Ерөөсө ингээл гадаадаар яв бас дотоодоор бол тоож явахгүй шүү дээ. Аль гадаадаар л яваад байна. Альста Америк явлаа л гин шавцаа. Явах болгонд л бүрээ үлээн. Би явлаа. Чингис хаан зочд буудал дээр. Чингис хаан онгоцны буудал дээр. Сайн мэдээг тарахаар явлаа. Эзэн намайг дуудаж байна. Яг эзэн нь мөнөө. Тэгээ би боддог аахгүй яг хүнээсээ уйдцсан байдаг баха эднэр. Би өөрийгөө төсөөлөх гээд ингээд Филипп пастор бол их явдаг л да. Тэгээ би бол аавыгаа мэднэ. Манай аав бол гэрээсээ уйдсандаа яваад байгаа юм ерөөсөө биш. Тийм үе бидэнд ирнэ шүү монголчуудаа. Хотын сүмийнхээ. Та нар мөнгө төгрөг цаг зай маага бүгдийг бэлдэн шүү заа юу. Бид нар яагаад л тэгж явах байхгүй юу? Та бэлтгэгдсэн бол явлаа. Одоо нарийн болор гээд нөхөр явах гад л байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар тэгж явна. Бид нар тэгж хүрнэ. Гэхдээ бид нар тэгэл үндэсгүй мод шиг дэлгэх газар очиж наалтчихгүй. Буцаад бид нар үндэс рүүгээ хурж ирнэ. Тэгээ явна бид нар. Энэ их дими балаа мөнгө үрэлт, энэ их дими балаа тэнэлт одоо юунд л хүргэдэг болдоо гэж би заримдаа боддөө. Гэтэл Есүс ерөөсөө тэднээс уйдаг байхгүй юу? Сургасаар л байсан. Багшаа бид нар яагаад чадсангүй энэ төрлийнх бол өөр штэ. Ямар эмх зэгцтэй те. Ямар ч одоо төвчээртэй те. Тэгэхээр тэр Христ бас миний дотор байна. Тэгэхээр би бас чадна. Болно гэсэн үг тийм ээ. Цаашаа. За одоо энэ ч гачин болно. Дахиад Есүс хэлж байгаа юм. Тэндээс гарч тэд Галилийг дайрж өнгөрсөн. Хин нэг нь үүнийг мэдхийг Есүс хүссэнгүй харж гинөө. Есүс одоо уулзалтууд ямар нэгэн тийм цуглартуудыг хүртэл тойрч эхэлж байгаа байхгүй. Олон хүн дахиж шавуулаад байхыг хүсэхгүй байна. Яа тэгвэл чухал ажил тэнд болж байгаа учраас энэ бас л бидний сурах ёстой зүйл. Хөөш хотын сүм жилд 2 удаа заавал сургалт хийх ёстой. Дээрээс за сургалтаа хийж үзээ гэвэл хий. Үгүй одоо та нар залбирах ёстой. Үгүй та нар одоо надтай хамт нэгээрээ надтай хамт амьдрах ёстой гэвэл бид нар яг тэр үгээр нь явж явах ёстой байхгүй. Есүс хүсээгүй тойрж явсан. Хинт ч харагдах хүсээгүй. Харин тэр шавнартаа чухал юм ярих хэрэгтэй байсан. Юуны тухай? Нөгөө л ажлыг хэлж шít. Хүний хүү хүмүүсийн гарт тушаагдана. Тэд түүнийг ална. Тэр алагдсанаасаа хойш 3 хоногийн дараа амьлах болно гэж айлдав. Гэвч шавнар энэ үгийг нь ойлгосонгүй. Тэд түүнээс асуухаас ч айж байла. Одоо сүүлийн үед манай эзэн ч савл хийвэл үхнгээ дээрээд төгөлч. Би зовдлогдож үхнэлээ таах. Бас нэг анзаарч шít. Тэгээд тэд нар айгаад ерөөсөө асуухгүйсэн. Яа гэвэл мэдээж хэрэг төгшүүртэй. Бид нар ч нэг тийм төгшүүртэй одоо муу мэдээ бол тэгэл ер нь бол тэгэл сонсох дургүй шүү дээ. Ер нь бол тэгэл гоё юм сонсох хэрэгтэй. Сая Facebook дээр нэг Христ чинь тэгээ шеэрлцлээ. Сайхан үг хэлдэг уруул юутай сайхан баймайхан байг. Тийм. Сайхан үг хэлдэг уруул юутай сайхан. Одоо бол тэгээ бүгд муухай үг хэлж байгаа. Сайхан үг хэлдэг хүн бас сайхан ш. Нэг алдартай хүний үг юм байлээ шүү тэр чинь бас нэг. Тэгээ бид нар сайхан үг хангалттай биш энэ хүү. Үгүй надад л хангалттай биш. Сайхан үг хэлвэл би баярлна л да. Гэтэ одоо нэг тийм жинтэй юм хэрэгтэй байгаа байхгүй нэг тийм цул юм хэрэгтэй биш нэг тийм миний дотор пүл гэж ороод ирдэг нэг юм хэрэгтэй байгаа байхгүй. Зүгээр сайхан үгээр яах юм чи та үнэхээр тасарсан юм ихтэй шүү. Чи бол агуу итгэгчээ, мэдгэгчээ ч одоо өнгөрсөн 100-ны юм болоод байна шүү дээ.
Цаашаа асуухаас айсан тэд Капернаумд ирсэн. Айлд байхдаа Есүс замдаа та нар юуны тухай маргалдаад байваа гэж асуусан. За. Замдаа явж байхдаа тэр юуны тухай ярьсан бэ гэхээр би тушаагдаад үхээ дахин амьлна гэсэн тий. Есүс бол энэ тухай ярьсан шүү дээ. Харин дагалдагч нар нэг зүйлийн тухай маргалдаад байсан. Тэгээ Есүс тэднээс асуусан. Та нар юуны тухай яриадсан бэ түрүү маргалдаа. Маргаанд нь Есүс ерөөсөө оролцоогүй юм байна л да. Дараад нь ярьсан. Есүс тэдэнд маргаан өрнүүлээг байхгүй. Есүс хэлсэн тий. Би удахгүй тушаагдах гэж шүү. Тэгээд би үхэн, тэгээ би амьлна. Тэд нар ойлгоогүй. Тэд нар өөр юм магадгүй өөр маргаан хийжсэн учраас ойлгоогүй ч гэж болно. Тэд нар ярьсан. Дугаа байгаад байсан. Харин шавнарн замдаа хин хамгийн агуу нь болох талаар хоорондоо маргалджээ. Тэр суугаад 12-аа дуудаад сургасан байгаа. Сургалт хийсэн. За, сургалт хийя. Та хэдэд чинь нэг юм ойлгуулахгүй бүр болохоо байцсан байна шүү дээ. Өөрийнхөө зориг одоо ерөөсө хүн болж төрсөн одоо яагаад энд Израильд амьдэрсэн. Одоо ерөөсө юм ингээд дуусгах гэж шүү дээ. Тэгэхээр чи юм дуусна гэдэг чи бүх юм чи ингээд эцсийн дүгнэлт рүүгээ орж байгаа байхгүй юу? Эцсийн дүгнэлт рүүгээ орж яхад Есүс тэрийгэ байн хэлээд ш. За одоо та нарын надтай хамт байдаг үе өнгөрөөд одоо дахин амьлсан Христ та нарын дотор орж ирээ. Ариун сүнсээр дамжуул та нар амьдралын огт өөр төвшин рүү орох гэж байна. Хотын сүмийнхэн амьдралын өөр төвшин рүү та орох гэж байна. Хуучин юм ерөөсөө байхгүй. Та жинхэнэ бурхан эцэгтэйгээ хамт тэр мөнгө тахилчтайгаа хамт тэр туйлын ойрхон амьдардаг анд дотн нөхөр болсон ариун сүнстэйгээ хамт амьдрах цаг чи ирж. Тэгээ Есүс тэдэнд яагаад маргалцсан бэ гэж тэд нар айгаа хэлээгүй. Харин тэд нар маргаан нь юу байсан бэ гэж тийм агуу юм ярьж байхад тэд нар яасан бэ гэхээр юм төгсгөл болж байгааг магадгүй тэд нар сүнсэндээ мэдэрсэн ч байж магадгүй л дээ. Библиэр бол тийм байхгүй шүү. Би зүгээр л бодсноо ярьж байгаа. Ер нь бид 12-ийн хин агуу юм бэ? Хин бидний дарга юм бэ? Тэ ер нь бид нар чинь ер нь их сонирхолтой юмар маргаа идэж штэ. Итгэдэггүй хүмүүс ч гэсэн ялгаа авахгүй. Сайхан бид нар гэртээ байж байхдаа нэг юм яриа баахан инээлтжсэн. Зарим хүмүүс бол хин ямар агуу өвчтөн болох талаар маргалттай. Та нар тийм хүмүүсийг харсан уу? Миний өвчин чи бүр амар шүү. Өглөө босоод эхэлж байгаа юм чи. Үу чинийх юу ч. Миний бүр шүн намайг унтуулахгүй тийм аагүй. Таир бол юу ч. Таир минийхийг сонсол бүр ухаалтаж байна. Минийх бол бүр өстө зэрэг байгаа юм чи. Зэрэг. Амар ш. Гэхдээ та нарын над яриад байгаа чи зүгээр яйсалц цэцэрлэг заяа. Минийх бол амар бүр хорн бүх биеэр тархацсан. Одоо ярьдэн ш. Та нар эмнэлгээр явбал бүр их сонсон. Хин ямар агуу өвчин тулсан тохоо. Өнөшгөө та нар зүгээр хүмүүс яриг сонсоод үзэр ярьдаг л аахгүй. Ямар агуу даралттай тухайгаа ярьдаг. Миний даралт бол 200 хүрчээл байгаа чи яах вэ? Байнгын 200. Би ч мөр хажууд би энэ маа нэг эмрайт харуулах гээд би нэг хань олж дагаж явсан. Би нэг хоёр эмэгтэйгийн дундсууж бүр гайхаа. Хоёулаа ямар өндөр даралттай өө чинийх бүр 180 чаваас тач юу би юусаа дөрнөдөр 180 гэж даралт байдаг юм ямар амар юм бэ. За нэг тиймэрхүү юм болсон байгаа байхгүй энэ ч. Би ямар амар номлодог би Петр дэмгээ хүүхдүүд нэрийг хөөрхөн штэ та нар нэр намайг гүйцхүү. Би ч одоо уулан дээр эзний өдөөстэй тэр амар хувиралт мовиралт Мосе Илияж би тэднэрт майхан барь гэж ярьж зүрхэлж л байгаа байхгүй яа. Итгэе тэ төсөөлөл гой сонирхолтой штэ тийм үстэй. Уйдгартай байх хэрэггүй штэ гой төсөөлөл тэ. Тэнгүүд яахан би л цээж нь нал чадмахгүй юу. Мосе нод чадахгүй ш та нар. Тэнгүүд тэнцээ нэг нь тийш нэрээ би юу чадахгүй ш. Хин агуу байх талаар маргалжээ. Би одоо мэдэхгүй байна тэр үеийн хүмүүс яаж маргалдаг гэсэн. Зүгээр орчин үеийн байдлаар бол нэг иймэрхүү маргалдаад байх юм бэлээ. Тэгээ Есүс явах гэж ш. Есүс за өөххийн газарт эдэрт одоо юугаа заадгийг зөндөөл заалаа ш. Гээгүй байхгүй юу бас. Есүс яасан бэ гэхээр Есүс штэ дахин амилчаад сургалт хийжсэн л байхгүй юу да. Есүс ч одоо ерөөсөө тийм амар төвлөрөлт байна тэхүү.
амар төвлөрөлт маш их ажил хэрэгч байдал байна энэ чинь. Ямар ч энд уянгийн халил алга, дараа малга энэ чинь. Уйлалтаа. Бид нар чи яадаг байлээ дээ. Яг яалаа одоо манайхан тасцал та. Эхлээд нэг бүлгүүдийг сольсон штэ. Яалаа? Гэл зарим нэг нь уйлсан ш. Харин одоо бол бид нар уйлахгүй штэ. Яад за яшгүй ингэж тэнхтээд уйлж мэл. За цагийн гарцсан. Та нар их уйлаад байвал нулимсны хомсдолд орно ш. Тэгэхээр Есүсийн энэ их эрч хүч, энэ их эрүүл ухаан сургасаар байгаа байхгүй. Тэг хүмүүстэй хэлдэг хөш. Та нар хамгийн агуу номер энэ үү те? Хамгийн ард очоос уу. Тэг бүх хүний зарцуул. Ямар вэ? Чадах уу? Бүгд бодож байгаа шүү. Хамгийн ард очоод оо. Тэг одоо бүгдээрэнд нь зарцлагдах юм уу? Тэг Есүс хэлж байгаа шүү. Өөрөө угаас хэлж. Гэхдээ би хүртэл зарцлагдахаар ирсэн шүү. Есүс хэрвээ би доошоо боо. Тэр чинь зөвхөн дээрээс доошоо биш. Тэр чинь бүр хүний зандаанд очоод бүр тэр бүр үнэхээр ухамсар нь ул руугаа орцсон тэр хүмүүсийн дунд ороод би тэднэрт үйлчлэе гэж зөвшөөрөөд ирж байгаа нэгэн байхгүй. Тэр зүгээр л хурж ирээл загламад хадуулах тухай биш. Тэр чинь бүр тэгтлээ бүр өөрийгөө хинч биш болгоно гэж байгаа шүү дээ. Хинч биш бүр одоо гимт хэрэгтэн бүр загламад цовдлогж байгаа нэгэн бол хамгийн адгийн хүн. Хамгийн адгийн үхлээр үхий. Би үхье. Тэгчээд Есүс хамгийн агуу тухай яриаг байхгүй. Есүс бүр би хинчш болоод үхэх тухай ярьж байгаа штэ. Тэгэхэд бид нар хажууд нь хамгийн агуу нь хэн бэ? Чи агуу юм биш үү? Бас нёгийгээ өргөж штэ. Бас тэ пялдахтаа мардахгүй ш нөгөөд. Петрэ чи л агуу. Тэ чамтай найз юм чин би бас агуугийн хажууд агуу гэж чичээ гэд ярьж л байсан баг. Энэ их тэнэглэл, энэ их одоо төөрөгдөл, энэ их одоо дандаа хүний юм байхгүй юу? Тэр агуу апостолууд үнэхээр бид нар мөнхийн улсад очиод эднэртэй уулзна. Тэр агуу одоо апостолууд чи биднэрт номоо бичиж үлдээсэн байгаа ш. Библи гээд Петр тэ Йохан, Яаков агуу. Гэхдээ тэд нар тэр цагт бас тэгэл далийсан л байгаа байхгүй юу? Энэ бас нөгөө талаар биднэрт урам өгнө. Нөгөө талаараа бас л адилхан хүн байсан. Тэд нар гэхдээ дараад нь үнэхээр амилсан Христийг дотроо авч явж байхдаа ертөнцийг оронгоор нь эргүүлжсэн байхгүй юу? Энэ бүхэн чинь бидэнд маш том найдвар байгааг л хэлээд байгаа. Энэ бүхэн чинь биднэрт энэ Христийн үхэл ба дахин амьлыг өгсөн өдрүүд чи ямар чухал өдрүүд байсан бэ гэдгийг ойлгуулад биднэрт цаг үеийнхаа чухлыг ухаарахад минь тусалж байгаа байхгүй юу? Есүс тэднийг сургасан бүр хүүхэд авцарч суулгаж байгаа сургасан. Харж байна уу хүүхдийг? Энэ хүүхдэд ямар ч хар буруу санаа байхгүй. Энэ хүүхдэд ямар ч амбиц байхгүй. Христийг дагаа явбал надаа юу оногдох бол би хэддэх дарга нь болох бол би ер нь дарга болдог болов би ер нь Есүсийн баранд хоёр нь бүр шийддэг ш. Ярилцаад чи баруун талд нь суучих би зүүн талд нь сууя. За яг болж штэ. Чи өтөр суул болж байгаа байхгүй юу? Өөр хэнийг суулгахгүй тий харин тий. Хоёлаа сууя. Бүр ээжигээ ацарж агаад ээжээ танд аягүй сайн штэ Есүс яагаад танд амар сайн билээ штэ. Танд өстө үнэхээр нугас хүн байлээ. Бид хоёрын төлөө та бас нэг хүчигөө тас. Хүүшээ энэ ч одоо юу вэ? Энэ одоо юу вэ? Бид нэр төрийн албанд орохгүй хин нэг хүнд хахуул өгөх гэж байна уу? Яах гэж байна? Дагалдагч нараас яг энэ үе байхгүй яг энэ цаг. Тэд нар байна штэ ярьж байгаа юмыг нь хүн ойлгохгүй байсан ч гэсэн одоо Есүс явхаас өмнө ямар нэг юм хийх ёстой гэж мэдээд штэ. Тэр хийж байгаа юм нь юу? Өөрийгөө л хин нэгэн болох гэж зүтгээд байгаа байхгүй. Эцсийн цаг ирсэн юм чинь одоо сувдаа би чинь бол өста Монголын хамгийн агуу пастор болоод тэгэл ерөөсөө зүгээр одоо тэгж бодож байгаатай адилхан гэсэн үг. Гэхдээ би тэгж боддоггүй шүү заяа. Би өнгөрсөн 7 хоногт дахиад хайрт эзэнтэй хэлсэн. Үгүй би хэн болох нь надад тийм чухал биш вэ? Үнэхээр надад чухал биш вэ? Та хэрэгтэй гэж үзэж байгаа тэр нэгээ л гаргаад ав. Нүг надад нэг л юм байдаг. Би танд үнэхээр хайртай. Тантай хамт амьдрах юмсан та миний дотор үргэлж байгаасаа би таны дотор байх юмсан. Би энийг л хүсдэг. Надад өөр ямар ч амбиц байхгүй. Байсан байх бүгд үхэж алга болсон. Тэгээ Есүс тэднэрт үргэлжлүүлээд ерөөсө төвөгшөөхгүйгээр дахин тэднэрт зааж байгаа. Дагалдагч нар хэлдэг Йохан түнд. Хүүшээ бид нартай ерөөсө нийлдэггүй мөртлөө таны нэрээр нэг хүн чөтгөр зайлуулад дийлээ. Есүс юу гэж хэлсэн бэхэр? Миний нэрэнд хүч байгаа байхгүй. Тэгээ миний нэрийг ашиглаа явж шүү.
миний нэрийг ашиглалаа нэгдэг. Хоёрдугаар хэн нэгэн үнийг чөтгөрөөс одоо чөлөөллөө. Миний нэрэнд тэр хүч нь байна. Заавал бид нартай нийснэн зөв, бид нартай нийлээгүй нь одоо тэгээ балиар муухай хүмүүс гэ бид нар тэгж явж болохгүй байхгүй. Бид нарыг тэгдэг гэж ярьдаг л да. Тэгээ бид нар тийм биш. Бид нар ясман дээр үнэхээр найрсаг хүмүүс. Харин биднийг айгуу сайн ингээд өөрсдөөсөө өөр хүн оруулахаар ингээд биднээс өөрөө ивэл тэр хүнд хэцүү л дээ. Бидний хүсдэг, бидний тэмүүлдэг, бидний одоо сурдаг, суралцдаг энэ бүхнээс огт өөр юм хүсдэг хүн бидний дотор орол хэцүү. Тийм биз дээ. Тэр хүнд өөрт нь хэцүү байдаг байхгүй юу? Бид нар жаахан тэгэл ингээл яваад байдаг. Тийм хүмүүст бол үнэхээр хэцүү. Тэгээ Есүс харин тэрэн дээр хүртэл Есүс ярьсан хിവэрэл байгаа байхгүй юу? Битээ садаа олоо. Хэрэг хүн бидний эсрэг биш бол бидний талд байна л гэсэн үг. Ингээл ойлгочих. Гүйцээ. Амар тодорхой сургалт. Олон талаар шалцганаад байгаагүй байхгүй Есүс. Тийм биз дээ. Хүн биднийг эсэргүүцдэг юм бол бидний талд л байна гэсэн үг. Ганцхан бид нар хэний төлөө байгаагаа л мэдэх хэрэгтэй байхгүй. Бид нар хэний төлөө юм, бид нар хэний талд юм. Энийгээ би ихлэ тодорхойлчихно. Тэгчих юм бол намайг эсэргүүцэхгүй байгаа хүн бол миний талд байна гэсэн үг. Яад гэвэл би Христийн талд байгаа учраас. Христ миний талд байгаа учраас. Яг л юм. Тэгэхээр энд эмгцэгсэн мөн үү? Мөн. Итгэлийг дараагийн түвшинд нь гаргаа ичлаа. Цаашаа явлаа, сурахчлаа. Хамгийн агуу наймаар энэ зарц нь бол энэ цуглаанд ч гэсэндээ бүх хүн зарцаах хэвээр. Бүх хүн үйлчлэгч явах хэвээр байхгүй юу? Үйлчилж сурах хэвээр байхгүй юу? Танд үйлчлэх хувь олдож байгаад нь та бүр баярлах хэвээр. Бүр өстой танд үйлчлэх хувь олдож байгаа нь таны өргөөнд та нар тэр Джон Бивери Метрашгүй гэдэг номыг уншсан бол төгсгөл хэсэгт нь гайхалтай юм ба. Сионы тухай. Бурхны зорилт Сионыг байгуулах. Түүний өргөө орших уул Сион штэ. Тэгээ Джон Бивери юу гэж утсан байсан бэ гэхээр Бурханаас хамгийн агуу шагнал авъя гэж байгаа хүн бол өргөөг барилцахад орсон хүн байх хэрэгтэй. Бурхан үнэхээр өөрийнх нь өргөөг барьж байгаа хүнд үнэхээр шагнадаг юм билээ. Бүр илчлэлт авсан байгаа ш тэр хүн. Тэгээ битсэн байгаа. Тэр түүний өргөө гэдэг бол бидний хувьд бол үнэхээр чухал байх ёстой байхгүй. Түүний өргөөнд хандахдаа бид нар хүндлэлтэй хандаж сурах хэрэгтэй. Өргөө чи юу юм бэ? Хүмүүс эзтэй. Барилга биш штэ. Энэ өрөө биш. Бид нар хотын сүм гэдэг энд цугладаг. Гэтэ бид нар байртай болохоор яах вэ? Өргөө тэр чигээрээ явна өстэй. Тэр байрлал. Бас манай өргөө 11 дугаар хороолт байсан. Одоо манай өргөө тийшээ нүүсэн. Бид нар чи хүмүүсийн цугларалт энэ чи амьд чулуунуудаас бүтсэн өргөө аахгүй. Бид нар өргөөнд хүндлэлтэй хандна гэж чинь өргөөний ихээс нь хамгийн бага хүртэл бид нар хүндлэлтэй хандах хэрэгтэй. Өргөөнд бүхнээ зориулах гэж бид биендээ бүхнээ зориулах тухай ярьж байгаа байхгүй юу? Түүнээс сүмд маш их мөнгө өгөх тухай биш. Сүм чи юу юм хүмүүс эзтэй. Бидний хийж байгаа бүхэн бидний хэн нэгэнд биднэрт очиж байгаа шүү дээ. Би та нарт бүгдээрэнд чинь үйлчилж байна. Дараад нь бид нар хуваар нь үйлчлэнэ. Та нар ч мөн үйлчлэх хэрэгтэй байхгүй юу? Түүнээс өргөө гэдэг бол пастор нь үйлчлээл хүмүүс нь ялхаагаа л хэвдээд байдаг. Тийм тэр бол өргөө биш. Буруу байна. Буруу баригдаж байна. Тэгэхээр тэр одоо амьд чулуунууд басан тэр хүмүүст үйлчлэхгүй юм бол та нар агуу хийж чадахгүй гэсэн ба. Хичнээн агуу болохыг хүсэх тусмал төдий чиний зарцвал гэж хэлээд байгаа Есүс. Аюу амарх. Ямар ч амбицгүй бай. Ямар ч шагнал бүү горд. Бурхан бол шагнахгүй гээг байхгүй юу? Еврей ном юу гэж хэлдэг вэ гэхээр бурхан бол шудрах штэ. Та нарын зүтгэлийг тэр мартах бурхан бол биш байхгүй гэж хэлсэн. Тэрэн дээр битээ санаа зов, тэрэн дээр битээ төвлөр. Би ч гэсэндээ бурхан минь ээ мартснаас шагнал. Би ч одоо Сионыг барьж байгаа шүү дээ. Би тэрийг мэдж л байгаа л тэр дугаа бай. Тэр нэг төвлөрөө, тэр шагнал намайг хөдлөгдөг мотив болоо. Тэр шагнал би ч одоо шагнал амар шагналын төлөө үгүй баха тэгдэг бах. Манай аавч одоо насаараа Монголын кино урлагийг хөгжүүлэхэд одоо хүчин зүтгэсэн хүн шүү дээ. Нас баран бартлаа. Гэхдээ тэрийг шагналын төлөө хийгээг байхгүй. Нэг яаж иж үсэн зулгааж байгаа нэг одоо яачхаас гавьяат болчихсаа гэл үсэн зулгаагаал өдөр шөнөгөө гавьяат гэхэд нэг ч шагналд манаа өөрийгөө тодорхойлж байгаагүй. Нэг ч шагналыг аав тгий ямар гоё гэж хэлж байгаагүй. Хүмүүс л өмнөөс нь гүгэл байсан.
Гүй та одоо авах цаг болсон одоо манаагүй наадах. Зүгээр л тэр хүн зүгээр л тэр урлагтай хайртай хүн байсан. Тэр ажилдаа хайртай л байсан байхгүй. Тэр нь шагнал тэрийг удирдаг байхгүй юу? Түүнчлэн бид нар шагнуулна тэр тэр энэ санаа зовхон байхгүй. Бурхан бол тийм бурхан биш шүү дээ. Бас яахтай бас Христийн ертөнцид 20 жил алгалаа шүү дээ. Христийн ертөнцид л одоо урлагийн гавьяа зүтгэлтэй юм да. Тэр хийхгүй байхгүй юу бурхан? Манайх ч тэгдэж шүү дээ. Энэ одоо юу Монголын одоо эрчим хүчний салбарт одоо 35 жил ажилласан хүн биш. Одоо нэг ингрийн цоолох болсон жилээрээ бол яхахгүй мөн 35 жил нэг салбарт гэдэг. Тэгээ бурхан тийм биш аахгүй тэрний шагнал нь тийм чанартай биш. Тэгэхээр бид нар тэрүүгээр нь өдөөгдөж амьдэрдэг ч хүмүүс биш. Бид нар хийх ёстойгоо хийн, бид нар зарагдлаа гэж ойлгох шаардлагагүй. Би энэ олон хүний төлөө хамаг юмаа шавхаж байх яг хамаг юмаа шавхсан ч юм уу гүү ч юм уу. Хүүхэд байна гэж энийг хэлээд байгаа байхгүй. Зүгээр л баяртайгаар баярлан хөөрөөл тэгэл эцгийнхээ хаанч дотор тэгэл хийх ёстой юм хийгээд бүр санаачлагтай дахиж хийнийг хүүхэд их хөөрхөн штэ. Ямар сандал Есүс эдрийн донд хүүхэд авцар зогсоох вэ? Авцар зогсоо хар хүүхэд. Тийм байна хүүхэд байна. Сайн хар Петр чи бүр сайн хар. Тэр миний баруун зүүн тал зуух гэдэг хоёроо сайн хар. Хэн байна вэ? Хүүхэд байна. Яах энэ хүүхдэр? Та нарын хүүхчиг болооч. Энэ хүүхд бол намайг дагаа явж байхдаа таны баруун зүүн тал сууй урд тал чинь зогсъё, хойн чинь зогсъё, тугийн чи барь юу ч тэхгүй ш. Тийм цэвэр зүрхтэй. Чи цэвэр зүрхийн тухай асуудал ахгүй. Түүнээс ийм одоо гинэн тэнэг байхын тухай асуудал биш. Тэгэхээр Есүс маш хурц одоо тэр юу дасгалжуулалт одоо сахилгажуулалт одоо сургалт зааварчилгаа удирдлага бүх юм эрчтэй явагдаж байна монголчуудаа. Загалмай өмнөх үйл явдлыг би яриад байгаа ш. Юу яасан ийсэн гэмших, орилох, уйлах, өөрийгөө цохих, маажих, малтах, орилох, уйлах тий гониглах одоо тийм байхгүй. Харахгүй байна. Би харахгүй байна. Та нар хараад байгаа юм уу? Харагдахгүй бас эндээс ерөөсөө нөл ажил хэрэг. Эцсийн зорилго. Өнөөдөр бид нар яг энэ өнөөдөр бид нар чи одоо хэлээд байна шүү дээ. Загалмай руу биш ч гэсэн бид нар чинь ямар нэгэн юмны төгсгөл рүү явж байгаа байхгүй юу? Ёрын нэгний төгсгөл рүү явж штэ. Бурхан энэ дэлхийг ёрын нэгнээс татаж авах болно. За. Ингээд маш хүчтэй сургалтаа хийж байгаа юм. Цааш нарыг. Энэ харж зөндөө юм болно. Гэтэ тэр бүхнийг алгасаад энэ ч нөгөө маш их баялагтай нөгөө залуу удирдагчтай уулзж байгаа юм. Тэр удирдагчтай ярилцж байгаа юм. Яана миний цаг дууссан явж байна. За гялс нэг юм хараадах юм. Эндээс нөгөө нэг Зэбдэн хоёр хүү Есүсээс баруун зүүн талд чинь сууя гэж байгаа юм. Бусад 10 сонсоод зэвүүцсэн гэж байгаа юм. Бүх үйл явдлын чинь явж дандаа нөгөө юуны урд. Энэ тэг маш хүчтэй сэтгэлийн одоо нэг тийм энэ Есүс ч өөрөө яг хүн шиг штэ. Сүнстэй тий. Хүн байсан чинь тий хүн шигсэх юмгүй штэ. Хүн байсан. Сүнстэй дээр сэтгэлтэй байсан байхгүй. Тэгэхээр сэтгэл хөдлөл байсан гэсэн үг. Харин яг энэ одоо энэ загалмайг чиглээ явж байхад одоо амьдрал нь хормоор тоологдол өнөө юу маргааш гэж явж байхад Есүсийн сэтгэл хөдлөл бол үнэхээр Есүсийн өөрийнх нь удирдамжин дээр байсан байхгүй. Удирдамжин дээр. Тэр нэр үнэхээр дагалдагч нартай игдүүцээд байгаагүй. Харин хоёр дагалдагчийг ярьсны дараа агуу болох тухай ярьсны дараа бол 10 нь бол үнэхээр зэвүүц. Үнэхээр дург нь хуржилтэй. Тэгээ энэ Есүс ингэж хэлж байгаа юм. Та нар юу гуйж байгаагаа мэдэхгүй байна гэж. Бид нар юу гуйж байгаагаа мэддэг хүмүүс болох ёстой шүү дээ. Ер нь бол. Тэгээд тэднээс асуудаг. Та нар миний энэ хоёр талд суух тухай ярьж байна. Тэгвэл та нар миний уух одоо аягийг бас авч чадах уу? Ууж чадах уу? Нөгөөдөл яасан гэж чаднаа л гэж байгаа юм чи. Чадна шүү дээ, чаднаа. Тэгтээ Есүс над чинь ингэ шоолоогүй л дээ. Тэд нарт юу гэж хэлсэн бэхээр гүйгөө та нар миний уух аягнаас уuna. Миний уухыг та нар уухгүй. Гэтэ миний уух аягнаас та нар уuna. Та нар над шиг хавчигдана. Бид нар уугаа явдаг ш та нар мэдгүй. Бид нарыг хавчдаг. Бид нар шудраг усаар хилмигддэг. 80 хилмигддэг. Бид нар тэрэндээ дурггүй гэж яаваа. Тэ? Харин тэр зүгээр уух ус ч нөхгүй юу? Таны өөр зам чинь одоо заяан юм да гэдэг шиг бид нарыг шудраг усаар хилмигдүүлдэг. Яг л бидний эзэн чинь шудраг усаар хилмигдээд хилмигдэлт цаашаа ш. Тэгээд тэр цовдлогцсон. Бид нар түүний амь амьдрал түүнтэй холбоотой юмсаас бид нар
Амсаал яваад идэгч бүхлээр нь уудгүй л дээ бид нар уух боломжгүй яваад бол Есүс тэр хийж учраас. Гэтэ бид нар тэрнээс амсаа явдаг байхгүй. Бид нар энэндээ одоо гайхаа болиод хөө цөмөрөө. Тэртээ бид нар уух аягнаас нь уугаал явж байгаа хүмүүс байхгүй. Та нар чаднаа. Гэхдээ чадсан ч бай тэр чинь миний хоёр хажуу суухыг шийдэхгүй гэж байгаа шүү дээ. Ерөөсөл ямар одоо тий хайр найргүй нэг талаас нөгөө талаас ямар шулуун шудраг бай. Биш ээ би тэр мэрэг ерөөс гордох хэрэггүй. Тэгэж би шийддэг юм. Эцэг шийддэг байхгүй. Шийддэг захиргаа нь өөр байна. Аавдаад ч хүртэл тэр дуулууртай. Би хүртэл бурхан эцэг захирагддээ штэ. Бурханы хүн мөртлөө. Тэгээ наад ч юм бол та нарын гуйх зүйл биш. Та нар амсна. Тэгтээ тэр чин та нарыг шийдэхгүй. Ямар гоё ялгаатай те ямар одоо тодорхой эднэрт бол дараа нь ариун сүнс бүгдийг сануулна ш. Өө нэрэ тэгжсэн шүү дээ. Ямар тодорхой юм бэ? Өө за агуу нь баймаар яагүй агуу баймаар байгаа юм байна те. Найзгаа хөлийг угаа. Ингээл эхлэхнээс айгүй тодорхой зааварчлага. Тэгэхээр Есүсийн оюусан аюурсан манантаагүй. Есүсийн оюусан аюурсан тэр ирэх зовлонгоос болж ингэж бүр ингээ яагаагүй бүр ингээл бид нар одоо тэгдэж бид нар ч одоо хүнд юм туулаад ялангуяа ингээл хайртай хүмүүс маань нас орох энэ төр үеэр чи бид нар ч дараа нь тэгж ярьдаж битгүй би тэр өдрүүдэд чи айгүй хэцүү байсан шүү дээ. Юу болоод байгаа юм бөөмөд ерөөсөн толгойд агч чинь дүүрэл ухаанснаа орж гараал гэх. Яг л бид нар тэр айгүй хүчтэй эмоц давтаж байна тий. Харин бид нарыг эмоц удирдахаа болоо сүнс удирдахын цагт юу болох вэ? Та автхаа болно гэсэн. Болж байгаа үйл явдлыг айгүй сайн ойлгоно. Та яах ёстойгоо айгүй сайн ойлгоно. Эмоц бол хашгирна. Сувда одоо чи орилдог газар чи уйлаач нэг сайхан сад тавиач. Чи нүгцэн байх шүү дээ ч гэдэг юм одоо юу ч гэдэг тий. Харин тэр үед бол сүнс тайван бэ. Бүх юм контролтцсан. Бүх юм хяналтанд. Зүгээр л тайван бай. Тэгэхэд сүнс тэрийг сонсоод сэтгэл хөдлөлөө зогсоогол цааш наваа явах хэрэгтэй байхгүй. Тэртээ тэргүй бид нар дараад нь уйлах, ойрлох, майлах, инех хөхрөх үе зөндөө байгаа. Тэрийг харин зүв цагт нь сайхан уудлах хэрэгтэй. Бид нар Кемпинскийн сургалт хийж байхад манай ингүүнээ төрөөд маш их цусаалдаад. Энд ч хүртэл тэнд чи эмоцнд автцсан явж исэн байхгүй бүр ингэ сандчаад юу хэлхээ мэдхээ байгаад бидний өөдөөс ингээс харгнаад нөгөө юу аваад ирээчээл юу юм бэ юу том хүний памперс тэгэж эмч сандрахыг бодох ч одоо байдал нэлээд нухацтай байна шүү дээ. Тэгээ бид хоёр хоёулаа тэнд зогсож исэн. Нөгөө өлгөтэй хөвгтэй тэрс тэр нь төрөөд нэг хонжсэн бил 2 хонжсэн бил. Тэр өглөө би Кемпинскийд хичээл заах хэрэгтэй байсан. Тэгээд хүн айгуу сайн яг шийдвэр дээр ирж байгаа хөөх. За одоо би эсвэл яана эн чи юу болоод байгаа юм бэ? Яах вэ? Ийх вэ гэж орилоход бэлэн. Яг л эмоц байж л бэлэн. Эсвэл би эн чи багитай яриад багийн юу гэж шийдэж чинь яах вэ? Ийх вэ гэл ингээл тэгээд би ажиллаа хийх. Бурханд найдах. Одоо ийм л хоёрсан. Тэр чи айгуу тоо. Би ерөөс ухаанаа алдаагүй, ерөөс манантаагүй, юу ч манантаж бүдгэрээгүй. Ямар ч одоо тийм аймаар юм болоогүй. Дотор бүр яг за би энэ хоёрын нэгийг шийдэх ёстой байна гэдгийг харчиж байгаа байхгүй. За эмчнэр нэлээд сандарч байна. Тэгэхээр бол дөнгөж төрсэн эмэгтэй хүн цусалдна гэдэг бол үнэхээр аюултай. За энэ бол одоо үнэхээр нэг юм болчихжээ. Хүүхэд нь ялах байж байдаг. Одоо. Тэгээ би нөхөртөөгөө ярьсан манай нөхөргүй сувда чи явдгаараа яа. Тэгэхээр одоо бурханлаг хүнтэй хамт амьдрах гэдэг чухал шүү ард түмээ. Би айгуу чухал. Яг л танд заримдаа зориг аюух дутна. Ер нь бол дандаа дутна. Би бачаалт зориг дутвал би нөхөртөө зориг үг надад дутвал манай нөхөр надад ганцхан зориг биш шүү дээ. Зөндөө юм уу шүү дээ. Тэгээ би багийг хэлс баг яах вэ? Би болчихоо. Тэгээ бас аюух сони бодогцсон надаа. Юу бодогцсон гэхээр хүүхэд минь шүү дээ. Би одоо ихэн шүү дээ. Тэгээ орхио ол гिचээл зангаа явж юу н болох уу? Яг тэр болж дөрийг л дөө би өөр мэдэж байна. Эсвэл хүний бодол. Тэгсэн чинь манай нөхөр болохоор гээгүй. Бүх юм зарлагдсан. Тэгэхэд бид нар жилд үгүй биш сард 14 хоногт нэг л удаа номлол хичээл заадаг. Ганц боломж واخгүй тэр чинь. Чи оч ажиллаа хий. Найз нь яах вэ? Чи тэг ганцаараа зүгээр. Манай ихч ирсэн байсан. Тэгэл найз нь цагаар угжаал тэгэл болно шүү дээ. Чи зүгээр явж ажиллаа хий. Санаа битгий зов. Ямар ч сургалт бид нар таслахгүй. Ерөөс ажиллаа хий. Гэл тэнгууд би яаж ийн? Шууд цэгцрээл. Энэ одоо бидний эзний туулж байсан замаас амсаж байгаа хэлбэр биш үү? Энэ нэг тийм одоо би амар онцгой мундаг юм хийгээд байгаа юм биш шүү дээ. Бид нар бүгдээрээ ийм шийдвэр дээр очино. Тэгээ би таксинд ороо суусан. Харин таксинд ороо суухдаа би үнэхээр уйлсан. Гэхдээ уйлахдаа одоо яана охин минь үхлээ шүү дээ. Би мандахаг үхнэ гэж бодоогүй л. Гэхдээ айдас бол байсан надаа. Тэгээ би бурхнаас
бурханд хэлжээс за би таны моторт үлдээлээ. Энэ хүүхд бол таних. Надад ажиллаа хийхэд төвлөрөхөд минь таны хүч хэрэгтэй байна. Таксин жолооч амар өстөж гайс. Юу ямар эмэгтэй миний ард сууж. Очоо цонхмонхын мөргөөл уйлж байлаа эзэн минь бурхан би ч манай байтмынхам юу суулгах ч гэж явсан баг. Бурхан бол итгэмжид тэр бол зөв яс ярьж байгаа юм чи. Анхаарал бүр яс шүү дээ. Ажиллаа хийгээл тэгэл үдээс хойш ирэхэд бүгд инээц яасан цусаалт зогсоо бүх юм сайн хүүхэд яасан хүүхдийг угчсан нэг гэмэнд амар хүнтэй угж аваад өгсөн байсан 60-70 мянган төгрөг. Тэгтээ бас бүх юм үнэхээр сайхан байсан. Тэгэхээр бид нар ийм юм туулах хэрэгтэй. Бид нар энийг л юмн дээр бууж өгөх юм бол хорогдолт явагдаж эхэлдэг. Харин бид нар түүнд итгэл явах юм бол бүх юм түүний гарт шүү дээ. Тэгэхээр хайрт ах トゥ усээ би та нарт Христийн дахин амьлсны баярыг хүргэхдээ та бас өөртөө баяр хүргэх ёстой. Учир нь биднийг тэр хүүтэйгээ хамт өхүүлээд хүүтэйгээ хамт дахин амьлуулсан. Бид нар түүний амьдралын орц найрлагууд байдаг. Биднэрт түүний загалмайгаа чиглээ явж байхад туулсан бүхэн байдаг. Бид нар түүний даацаар туулаагүй, бид нар түүний хэмжээгээр аваагүй ч гэсэндэ хүн нэг бүр тохирсон хэмжүүрээр бид нар түүний тэр хэрч тэр их ажил хэрэгч байдал, тэр их зоригтой төвлөрсөн байдал, тэр их эцсийн одоо тэр ажиллагаа гүйцэндээ би гэсэн тэр нэг тэмүүлэл одоо тэр бидэнд байх ёстой байхгүй. Яа тэгэл дахин амьсан, үхээд дахин амьсан тэр Христ таны дотор байгаа учраас. Тэм учраас түүний үхэл ба дахин амьлалт, түүний дахин амьлалтыг өгцсөн зовлонгийн гэж нэрлэдэг. Яг үнэндээ бол маш эрчимтэй тэнгэрлэг үйл ажиллагааны 7 хоногт тавтай морил. Үргэлж санар сорог байх ёстой бид нар. Үргэлж бид нар эрчтэй байх ёстой. Үргэлж бид нар чин шудраг байх ёстой. Үргэлж бид нар түүнийг мушигсан хിവэрэ байх ёстой. Бид нар хизээнээсээ ч илүү сэрүүн байх ёстой байхгүй юу? Амен. Айго бид нар ч амар эзэнтэй штэ. Ер нь бол тасарсан эзэнтэй байхгүй юу? Хайрт аав минь танд үнэхээр талархаж байна. Үнэхээр бидний ойлголтыг зэгцэлж өгж байна. Үнэхээр тэр өдрүүд рүү та биднийг аваачлаа. Тэгээ өнөөдрийн өдрүүд ч гэсэн мөн адилхан ач холбогдолтой юм. Өнөөдрийн өдрүүд ч Тэнгэрлэг итгэвчлэлээр үнэхээр цэнэглэгдсэн байна. Өнөөдөр мөнхийн улс маш одоо эрч хүчтэй ажиллаж байна. Мөнхийн улсад маш хүчтэй үгсүүд яригдж байна. Анхдагч ойлголтууд биднэрт үнэхээр араасаа нээгдэж орж ирж байна. Тэгэхээр бид нар ч гэсэн өөрийн дотор амьдардаг дахин амьсан Христийн мөн чанараар дахин төрсөн. Тийм болохоор бид нар үнэхээр таны хаанчлалын эцсийн зорилгоодыг гүйцэлдүүлэхэд өөрсдийнхөө амьдралыг өргөх болно ааваа. Энэ бол бидэнд өгсөн хувь. Энэ бол бидэнд өгсөн хувь тавилан, бидэнд өгсөн зол завшаан гэж харж байна. Танд үнэхээр талархаж байна. Танд үнэхээр баярлалаа ааваа. Үнэхээр бидний талархал дандаа л байх болно. Гайхалтай өдрүүд үндэстэн дээр мэн ирж байгаа учраас бид нар танд талархаж байна. Монгол үндэстний газрын зураг шинээр зурагдаж эхэлж байгааг зарлахад үнэхээр таатай байна. Энэ үндэстний газрын зураг шинээр зурагдаж байна. Энэ үндэстний газрын зураг шинчлэгдэж байна. Газар зүйн байршлан шинчлэгдэж байна. Хотын сүм дотор бурхан өөрийнхөө хүмүүстэй, хувь хүн нэг бүртээ, гэр бүлүүдтэй нь уулзаж, учрах тэр цагаа товлож байна. Хүмүүсээ түүнтэй уулзалтандаа өөрсдөө биелдэ. Тэр уулзаж чадахгүй байгаа юм биш. Түүний уулзаж чадахгүйг асуух нь бид нар биш. Харин бид нар өөрсдөө бэлэн байх тухай. Бид нар өөрсдөө уулзах хүсэлтэй байх тухай. Бид нар итгэлээсээ итгэл рүү очих тухай. Бид нар түүний алдраас алдар руу очих тухай асуудал яригдж байна. Мөнхийн эцэг минь танд талархаж байна. Та бас хотын сүмийн гэр бүлүүдийг бүтэн хадгална гэж амласан учраас танд талархаж байна. Хотын сүм дотор байгаа гэр бүлүүд, одоо ирж яваа гэр бүлүүд, шинээр бий болох гэр бүлүүд, тэдний бүрэн бүтэн байдал, тэдний сайн сайхны төлөө би үнэхээр итгэмжтэйгээр ажиллах болно гэж та амласан учраас танд талархаж байна. Ямар ч гарч хохирол гэж байх ёсгүй. Баярлалаа эцэг минь. Энэ үгсийн төлөө танд талархаж байна. Мөнхийн улсад яригдсан үгсийг бид нар өнөөдөр газар дээр тунх гэлж байна. Тэгээ таны үг хизээч хэлэгдсэн бол хоос очтгүй. Заавал ямар нэг юм хийх болно. Баярлалаа аваа энэ үндэсний газрын зураг өөрчлөгдөж, газар зүйн байршил шинчлэгдэж байгаа учраас бидний гэр бүлүүд дээр таны эрчимтэй ажиллагаа өрнөж байгаа учраас танд талархаж байна. Шинэ гэр бүлүүд ирж байгаа учраас талархаж байна.
Уулзалтууд тоглогдоод эхэлсэн учраас талархаж байна. Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Амен. Түнд нэг сайхан алдрын алга ташилтыг өргөё. За. Бурхан та нарыг илбгээр өрөөгөөд товлсон цагтаа уулзах болтугай.